За би дуу хэсэгт хоёулаа нэгдүгээр нь нууд хамт усаас туслах хүмүүс авсан зөвшөөрөл авчихсан хэмжээг нь 3 ижлээр яг. За энэ дээр хоёрдугаар нь бас Америк нэгдсэн улс ямар байсан тэр хэсэг байж. Тэгэхээр дугаар нь дүгэлтэй байсан. За энэ хэлхээсээ анхаа таахын асуулт ойлгомжтой болов энэ дээр яг тагтаж байна. За нэгдүгээр нь туслах тогтнолоо устгах хүлээл зөвшөөрөл эхний орлогоос Яхтын 3 толны ууцтай эхлэх хөдөлгөх шатлуу юу болов? 12-14 онд ямар арга хэмжээ бүтэн центрас авчиж үзсэн юм бэ? За нэгдүгээр бод таа мод усны гадаад яамаас хавьд зогоо эсвэл орны консул газрын төлөөлөгч нар захил эхлэх хүрээнд Америкийн нэгдсэн улсын консул бас захил өгсөн байна. За хавьд зогоо Америкийн консул Мэнерт захилыг хүлээж аваад 12 оны 19-ний 13-нд төрийн дарын бичгийн дарамттай цаглаанаар мэдээ илгээсэн. За энэ мэдээнд энэ захидлыг Орос хилтэй Монгол хүн ачиж өглөө гэж тэр хүн хэлтаар ярьдгүй байна гэж. За захидлыг дурдахтаа чинь усаас олж өрнөх тусгаар хүмүүсийн Монгол улсыг байгуулах усад засгийн газарт энэхүү мэдээллийг хүргэхээс гадна үүний хүлээн авах таныг засгийн газараас бидний хүлээн зөвшөөрч гэрээ байгуулах найрамдлыг зузаад хамтдаа их хүсэлтийг уламжлахыг хүснэ гэж бичжээ гэж дахин цагтай байсан. Энэ тухайн Нью-Йорк Таймс сандар төрөйг бас хэд хэдэн мэдээ гарч ирсэн байх хэлтэй. За хоёрдугаарт Сайлайн намсрын Санкт-Петербургт ажиллахдаа Орос хэдийн тоохой бичгийн талаар Монголын засгийн газрын байршлыг илэрхийлсэн. Ном бичгийг Америкийн чисад яам бас өгүүлсэн. Усад хэдийн чисад яам хөл орлог хийсэн. Тэгээд энэ Франц хэлтэй ноот байгаа юм байна. Яг л. За энэ бол ихний Аргентинага Америкийн консулаас өгдөгдөө явуулсан дээр дараач хэлж. За энэ Франц хэлтэй ноот. Энэ ноотыг Америкийн хүчирсэд үйлсэн өөрөөр Оросын Оросцоогоо үйлсэн хүлээж авсан байна. Ингээд төрөлөө мэдээлэхдээ Монгол Улс хэдийн хоорондын харилцаана байдлын талаар Санкт-Петербург тусгай ажиллаа ирээд байгаа Монголын сайдарын зөвлөлийн дараа сүчигдэр тус эчин сайдын амдирулсан санамж эчгийн Франц Агл орчуулгыг хавсарган хөрвүүлээ. Монгол улс бичгээр бичигдсэн захидлын ихэд Франц орчуулгыг амдирулсан болно. Монголын сайдад захидлыг бүлээн авснаа хэлж түүний өсөлтийн дагуу захидлыг засгийн газартаа уламжлахаа илэрхийлсэн болно гэж төгтөө 13 оны 19-ний 23-нд мэдгджээ. Эчисадиан мэдэн сарах юм бол энэ захидлыг Орос хэлтэй нэг Монгол, Монгол хэлтэй нэг Орос хүн хоёр хөрвүүлж ирсэн гэж мэдсэн. За, Монголд нь өөрөөр 14 онд Яхтын 3 улсын яриа хэлцээ эхлэх юм гадаад хөрөнгөөр хөлөө зөвшөөрөх нэг орлог одоо сүүлчийн орлог гэх юм да Монголын засгийн газар хийсэн. За, Бээжин цогоо хэд хэдэн орны засгийн газарт бас захидлыг багтуулах хүрээнд Америкийч сайдиан захидлаа багтуулсан. За энэ захидлыг Америкийч сайдиан 6 сая 1 төлөө авсан байна. За тэгээд элчин сайдиан Вашингтон мэдээлэлтэй Монгол тусгаад захидлаа зарлсанс хойш Оростой хулгай хэлцээ байгуулсан. Монголын засгийн газар бусад улс орнуудад хулгай найрамдлын ижил гэрээ байгуулах чин гэмэлцтэй тул эрхэмсэг ноёдын засгийн газрыг эрх мэдлүүхийн консул бусад төлөөлөгчийг хүрээнд хүлээж Монголын засгийн газарт ижилгээ байгуулалтыг хичээнгүйл хүсэж байна. Монгол Улсын засгийн газрын хооронд байгуулсан гэрээ ясаар бид эрхэмсэг ноёдын засгийн газарт Оросын талд болцсондоо адил нөхцөл болох эрх мэдлэлтэй хэмээн байна шүү гэдгээ мэдэгдэж байна гэсэн юм. Мөн үргэлжлүүлээд улс төрийн хэрэг хилцэж чадах сайн манай нийслэл хүрээний эрүүлж гэрээ байгуулсан худалдаа хийхэд энэ захидлаар санал болгосон. За энэ захидлыг уулна 2 сарын 29-нд таньлаад 14 онд Оросын консул Мейлер дагуулсан боловч Мейлер үндсэнд нь хавдарсан. Ямар ч бас нордынхан шивээтэй уралдаарч Ларсанд энэ захидлыг өгч болмор гээжинд Ларсан энэ захидлыг тааруулж өгсөн л дээ. Ларсан бас Америкийн эргээд түр хамааштай уулзахдаа Монголын засгийн газрын хүмүүс гүрэн консул суулгахыг бас дахин санал болгосон. Энэ бүдгийг зүгээр түрэн департамент бол нэлээд ноцтой авч үзээ. Түрэн элчин дарга Райн элчин сайдрын заавар өгтөө. Энэ гүрэн засгийн газрын өсөлтийг илтгэх нь татгалзаж байгаа.
Гэхдээ хариугаа яаж хөтлөх гэдэг галаад яамтай зөвлөдгсөн юм заавар өгсөн байна. Ер нь Америкийн талтыг хүрээнд консул суулгахгүй гэсэн шийдвэр гаргаад энэ хариуг нь Монголын талд гэдэг бичгийг бол хэдэн сая газар төгссөн. Тэгэхээр хэдэн сая газар энэ бол Монголоос дамжуулаагүй. За ингээ ихний үрийн дуусч байна. За яахын болон талын хэлцээ байгуулагдаад хэсний дараах 2 дугаар юм уу 1914-аас 19 онд ямар арга хэмжээ авах гэж. Ингээ 3 дугаар тат болсон. За дараа чинь энэ үед бол Монголын сая газар бас аяа хавийн хатан бодлогоо явуулсан даа. Нэгдүгээр Ларсентай зөвлөснөө үндсэн дээр Ларсенгаар дамжуулаад өөрөхөө бас дохио тухай бай тэнтэй эмгэлэгчийн зөвлөхөөр ажиллаж ирсэн Морисон байсан. За Морисон бол Австралийн сэтгүүлч. Хятадын боёо өөр Монголтой хайр гэдэг хавхлыг бас нээлттэй, худалдааны хувьд нээлттэй болгоход бол бидний улс эрэгтэй юм аа тийм дохио өгсөн. Наадсанда хятадын сан газар 1915 оны ихээр Өөр Монголын хаалхын долмоогт 5-6 хотыг бол гадаадынх нь нээлт авах болсон. За энэ бол маш их хөдөлгөөн шалгалттай арга хэмжээ Монголын болсон. Ингээ 15-аас 16 онд Америк хоёр бүс өөрхөө цалбыг Монголд нээсэн. За хамгийн гол нь 1916 оноос хаалхын хүрээний хооронд автоцам нээгдсэн. Америкийн автомашинууд одоо тээвэр хийж ирсэн. За энэ дээр таахгүйгээр хүрээнд сурж ирсэн Улсын консул гадаадын сазаалт мэдээ явуулж байсан л да. Ер нь Америкийн төс хүрээ хаалхны хооронд тээвэр хийж эхэллээ. Энийг тасалдуулахын тулд замд нь дээрэмчлэн хүлээг ажиллаулна. Эсвэл тоосоо бид энэ манай ярих шиг бол маш их тохиолдолтой байна гэж. За тэгээд нератор бол нэг их чиглэл өгсөн. Ер нь Монголын засгийн газраа байшрыг бид тавч шах гэдэг. За энэ Монголын засгийн газрын хариу өгсөн ноот бол их хатуу хэрэгтэй байна. Монголын засгийн газар Орсын консул 16 оны 3 сарын 30-нд өгсөн ноотонд хүрээ хаалхны хооронд автоэрийн харилцаа тогтоох нь автоном дармаглалын дотоод хэрэг өгөөд энэхүү асуудлыг яаж шийдвэрлэх вэ? Хизээ ямар нөхцөлөөр ямар улсын боёо хувийн төлөвлөсөн төлөөлөгчтэй автоном дарга онцлогийн ямар замаар автоцамны хөтөлбөр нэг яриа хэлцээ хийж байна гэдгээс биш харин Монголын төр эдийн засгийн ашиг сонирхол аюултай эсвэл шалтгаална зэрэгтэр бид анхаарал тавьж байгаа юм. Энэ бол манай дотоод хэрэгэ гэж. Өөрөөр хэлбэл автоцамны тээврийг хийнэ гэсэн юм хэвээр байсан л надад хатуулж. Ингээ автоном засгаар цоцлуулахаас өмнөх нь 1914 онд 19 оны 18 сарын 10-нд Жалхан судагт амьдны газар ээжинд очиж гэрчтэй уулзсныхаа дараа Америкийн гэргийн дүр хамаарчтай нэгтэй уулзж мөн Багдын одоо загтлыг гаргаж өгсөн. Загтлд бол Монгол автоном хэрэгтэй болсноос хойш бусад гөрнөөтэй найрамдал тулдааны харилцаа тогтоохыг оролдсон боловч зам хол бас Хягтын гэрээнээс шалтгаалж чадсан бай. Америк гээд Монгол ирж худалдаа хийх болсон. Апорик Америкийн засгийн газар хүрээнд консул газар нэг консулаас болно гэсэн ийм үсэлтэд мөн захиалга хамжуул тавьсан. Тэгээд энэ үед хүрээнд сууж ирсэн хэвтэн төлөвчийн хэвтэн гадаад яамда бичижсэн л байна. Тухай бол Богдоос Америкийн элчин илгээсэн захидлыг авч явсан сурц сонслоо. Захидлын үг санаа Америкийн элчингээс тусалцаа үзэж хэрв уулзгыг зөвшөөрвөл улмаар Америк явж худалдааны элчин байгуулах утгатай болтал. Хэрв дээрх хэрэг мөн бол Америкийн элчин тавлан асуувал ар Монголын дотоод байдал замбраагүй ихэнх монголчуудын сэтгэл зүй тогтооргүй төв засгийн газар зүгээр хацуулах эцэг угааг хэлнэ гэсэн утгатай захиан төвдөө явуулж ирсэн. Гэхдээ өнөөс үзэх юм бол энэ бусад байдлаас үзэх юм бол Жалхан судагт явахдаа нэлээд их хөрөнгө авч явсан байна. Одоо хөрөнгө авч ирсэн. Тэрний үүдтэй болцоо гарвал цаашгаа Америк бас орчих гэсэн юм бодолтой байсан юм аа гэж зарим гинтэлтэй болцсон байл. Тэгээд замын зардал гэх бүх юмаа бол аваад явчихсан юм. За энийг бол тэний бас төвдөө илэрчээсэн. За ингээд 19 онд хоёр хүн дээр ийм арга хэмжээ авч ирсэн. За 3 дугаарт нь үе дээр уу одоо 20-21 онд өөрөөр хэлбэл автоном засгаар цоцлуулсны дараа
багтных нь мөн л одоо манд уушгүй арга хэмжээнд авч ирсэн. 1924 оны 4 сард Тянжин сууж ирсэн Америкийн Эмнэлгийн консул Эвер Хартыг Тэрийсүр хамгаалагч Тэни өгөөрэй гэрүүлсэн. Ингээд Эвер Харт жалхан судлах Дэлбар хотгохоор нартаа уулзсан. За мөн жалхан судлах дахиад багтны хоёр цагтлыг Эвер Хартад гардуулж өгсөн. Энэ дээр мөн л одоо Америкийн өнгөлийг хүссэн. Ийм утгатай захил байсан. За дэлхийн бодлогч гэсэн бас Америкийн одоо консулыг хүрээнд зоолгож өгөөч. Энэ үед бол Эвер Харт хүрээнд байсан Америкийн хоёр иргэний хүсэлтэй байд. За нэг нь яг бол шивэл иргэн Ларсон, нөгөө нь Хөвдөлгийн Америкийн иргэн хүсэлт гаргаад та хоёр бас Монголын дотоод байдлын талаар нэг захил хийж өгөөч. Энэ захил нь дээр байл. За Ларсон гэхдээ бол Монгол үндэстэн иргэний өдөрт байх болсон. Цөөн тоо хэдэн хэдэн тавцаар дураараад өгч. Гадаад иргэдийн ашиг сонирхлыг хамгаалах, Америкийн ашиг сонирхлыг хамгаалах үүднээс Grand Council хэрэгтэй байна гэж. За Коптел үчигтээ ер нь Америкийн худалдаа Монголд их байгаа. Ийм учраас Америкийн банкны салбарыг нэг дараа нэг хэрэгтэй байна гэсэн ийм хүсэлтүүдийг заглаа тавьсан байна. За ингээд дараачийн хоёр том авсан хэмжээ нь 21 онд. Хөрөлөө Богдын дүрсийн газар Бороон гэрний дэмжлэгтэйгээр байгуулагдсан байсан. За хэдий тийм боловч энэ одоо байгуулсны дараа 10 тоног баруун өнгөрний хөдөлгөөнд таньсан учраас багийнхан төсөлийн газар дахиад Америкийн талх хүсэлт тавьсан байна. Энэ удаа тэр коктейлийг ууж байгаа 50 зэрэг байгаа шамгаалуулаа. Машин гаргаж ирэв, манжуур хөргүүлээ. За ер нь одоо Америкийн консулыг дарийг Америкийн туслалцаа бидэнд үзүүлэх хэрэгтэй. Энийг одоо данжуурж өгч гэсэн хүсэлт тавиад явуулсан. За коктейл бол хамгийн сууж ирсэн Америкийн консул Джеймстай уулзаад мөн асуудлыг тавьсан. За харин өөрөө болохоор модны төлөсийн газар хоёр удаа бас л хүрээнд байсан Монголын трейд компани ажилтан Клахтлын гэдэг компанитай уулзч бидний авдаг хөсөлтийн хариу яачих вэ? Ер нь мөнгөөрнөөс Монголын чиглэл Америкийн тусам чиглэлтэй байна гэдэг нэм дарын улсаа шин дамжуулж байгаа гэдэг юм асуудал тавьж ирсэн. Ингээд үндсэндээ бол одоо ямар ч нөхцөл гэсэн Логдинс сэнг газар байсан ч байгаагүй ч одоо Америкийн өнгөлийг хүссэн юм шигдүүдийг албаасаа тавьчихэж байгаа гэж. За энэ үед хоёр дахь Америкийн байсан ямар байсан гэдэг юм авчих юм бас хэлээд тэр уршаа мэдгүй. А, буцаа. А, за. Америкийн засаглал буцаа. А, тэгээд. Өөрөөр 1912 онд бол Америкийн сонгуулийн жил. Энэ сонгуулийн жил бол ер нь бас Америкийн түүхэнд их ширүүн сонгуул болсон жил гэж тооцогддог. Яагаад гэвэл өгнөөд нам арчсан намын өнгө айснаас хятад хамгийн их судлаараа өнгө айснаас өөр байсан л та. Яагаад гэвэл 12 онд өгнөөд намаас уул нь бол ерөнхийдөө тавт нэрэ дэвшүүлэх гэж байсан боловч өмнөх ерөнхийдөөч Жадор Рузвельт тэр хоёр харалдаад Рузвельт өөрийнх нь нэг дэвшүүлсэн. Ингээд өгнөөд нам хоорондоо харалдаад үндсэндээ энэ завсраар нь ардсан намаас нь дэвсэн үйсэн гараад байсан. Энэ бол их ширүүн үсэлтэй байсан. За энэ үед бол Монгол тусгай тогтмолоо зарласан юм бол Америкийн төсөл одоо удаадараа Вашингтон мэдээлж ирсэн. Яагаад ч тэр нөхөрсөн таахт бол ер нь шинэ байгуулагдсан эдийн засгийн газрыг хүлээн зөвшөөрөх бас бүтгэлдсэн байна. Хүлээе харцнаа гэж. Хэргийн дүр хамгаалагч Мэкмахулаа гэж хүн байсан Америкийн. Тэр бол удаан дээр бичиж ирсэн. Ер нь хүлээх хэрэггүй. Армонгос байтухаа хэти 18 мужиж 10-аад нусаа тогтнолоос алдсан байна. Тэд нэрийг боцод нээх гэж хүлээх хэрэггүй. Ер нь хатай нусаа тогтнолыг хүлээ зөвшөөрөө л гэсэн асуудал тавьж ирсэн. Тэгэх юм бол одоо бас байдлаар өөр байх байсан байна гэж. За ингээд тэр үед чинь Америкийн шинэ үйлдвэр шинэ үүрэгт ажилтаа 3 сарын 9-нд тухайн 3 сарын 9-нд одоо үүрэгт ажилтаа олдсон байна. Гаврансаар ирсэн да шинээр сонгогдсон иргэд шүүсэн ажилтаа ороо хамгийн дөрөв шатуу хийсэн нэг мэдээлэл нь амтлын тусгаар төхөлдөлд нэлээд зөвшөөрөхгүй гэж. Тэгэхээр бол одоо тийм ач холбогдол хүрсэн байсан байна гэж байна. Гэхдээ яг тэр шиг хэлээгүй л өөрөөр амтлын тусгаар төхөлдөлд нэлээд зөвшөөрсөн хаандсын бодлого авах нь бол буруу байж яа гэж. Тэгэхээр энэ бол одоо 1913 оны 4 сарын 13-нд энэ мэдээлэл хийгээд тэгээд 1913 оны 5 сарын 4-нд хятад тусгаар дотныг нэлээд зөвшөөрсөн. Өөрөөр хэлбэл хятад тусгаар дотныг нэлээд зөвшөөрсөн анхны том гүрэн нь бол Америкийн нэгдсэн улс.
За энийг бол таах нэг жоох Уилсон бол өөрөө Принстон их сургуулийн эрдэмтэд байсан, улс төр судлаач, тэгээд одоо либерал үндсэндээ одоо даргалцсан ертөнцийн одоо хүмүүсийг дэмждэг ийм л хүн байсан шээ. А тэр юм жоос өөрөөсөн. Ингээ Уилсон өөрийнхөө найз Рэнш гэдэг мөн улс төр судлаач Принстон их сургуулийн багшийг эргүүлж явуулдаа. Гурман. А тэгээд Рэншиг одоо амиг Бэйжин сургуулийн сайдаар томилж явуулсан. За Монгол Улсаар дохинлоо зарлж байхад энэ мэдээг анх одоо 12 оны эхээр Вашингтонд хэлж ирсэн элчин сайд нь Кэл Хаун гэдэг байна. Кэл Хаун бол өөрөө мэрэгчлийн дипломат биш, энэ бол хуульч. Кэл Хаунд бичсэн бол сонирм юм бол ер нь бол дөрөвдөөр багшсан. Ер нь Монгол бол эртний улс. Өнөөдөр олон улсын эхцэн үйднэс Монголыг хүлээн зөвшөөрөх асуудал бол аавд боловч зөв энэ бол бас бид бас бодох ёстой, хэрэгцээ үүднээс бас бодох ёстой. Тэгэхээр Хаунс бол нөрөө Америкийн улс үндсэн цэцгийн гүшүүн болсон гэхтээ байж байгаа их бас урчил юм байна. За ингээд цаагаад болно. Ингээд үндсэндээ үйлсний ерөнхийлөгчийн засаглалын үед бол дөрвөн хэс багж тогтоогдсон, харилцаа тогтоогдсон хэмжээнд явагдаж байсан. За 1920 он бол сайн сонголт хийсэн. Бас нэлээд өсөлттэй яг 12 онд бол байгуулах төсөлттэй. Тэгээд хөвгөө хамаа сонгогдсон хаалт нь бол ерөнхийлөгчөө сонгогдсон л даа. За энэ үед бол дэш юм байна. Эхлээс энэ үед бол хаадлын тавхан харамж Америкийн нэгдсэн улсын байсуурыг харуулсан хэсэг юм байна. Өөрөөр Монголын тусаа төлөвлөлийн хүлээн зөвшөөрөх гэдэг мэдээллийг бид өрөөллөө 13 оны 4 сард хийсэн. За хэдийгээр элчин сайд Рэнш Гүрэн консул суулгах шаардлагагүй гэдэг саналыг 14 оны 100 Вашингтон тавьжсэн боловч байсуурын дараа нь өөрчлөгдсөн. Ингээ Гүрэн суулгах саналыг элчин сайд Рэнш өөрөө 15 онд тавьсан. Яг тэр хаалхан дөрөв их амталтаа нацшиг яваад сонтлуулаад ер нь Монгол улс бол нээх ёстой энэ ирээдүйд их ажиг болттай газар орон байна шүү гэдэг ийм санааг сандлаг Вашингтон тавьчихсан. За тэрний төвшөөрөхгүй болохоор нэрэш дахиад хаалхан консулыг сандлыг 16 онд тавьсан. За Гүрэнд хаалхан хоёулын консулх сандлыг 18 онд чисэд яам нэ бүхэлдээ нацшигийн туслахаараа бас дамжуулаад тавьсан байна. За тэгээд 19-нд нэрэн шатлах хүсэл юм дахиад үрэн дүшиг бол хаалхан консулс болголоо гэж. Тэгээд энэ бүхний дунд Америкийн засгийн газар ерөөсө хаалхан консулс болгоод Монголыг харилцуулах шийдвэр гэдэг 20 оны 2-сад гаргасан байна. За ингээд энэ самбыг бол эдийн засгийн газар тухайд нь зөвшөөрж байгаа юм шиг мөртлөө яг одоо консул суулгахаар явуулах нь зөвшөөрөхгүй. Яг амьсгалт үндсэндээ богдын төрсөн газрын төр дөрөнд орцсон хоёр удаагийн одоо дараагийн ажилтгийг харуулзаад консул одоо Сокопиныг Гүрэн суулгахаар 21 оны 4 сарын 1-нд явуулаад тэгээд 4 сарын 1-нд очиход одоо маргааш нь хүрээлүүр явуулдаг чиглэлд өөрөө нэмчих нраас өгсөн. За гэрчиг одоо байдлыг судлаад энэ чинь нөгөө байн байлдар болж исэн учраас баруун гэрний зэрэг хэдэн зэрэгтэй байлж исэн учраас ер нь явах асуудал байна тааш болсон. Хааш болсон юм аа. За ингээд бид эцэгтэн зүгээр дүгнэлт болгоод ихэд дөрөвний яг сонирхолтой зүйлс төр машины зураг байна. Энергийн сэтгүүлээр гарсан 1912 оны 9 сард Богд хаан зориулсан Монголын засгийн газар Америкийн доож машины хөдөлж байгаа дүгнэлсэн байна. За зөвхөн хэлж байгаа хэрэг. Энэ зүйл эцэн яг дүгнэлт болгоод хэлгээд ер нь 10 мөнгө тусгаад багтнаас сэргээснэг Алстром төлөс нөлөө үзүүлэх чухал үйл явдал гэж Америкийн цус үзэж анхааралтай ажиглаж эхний үед ер нь хаалцнах байдлаар үйлээж авч ирсэн гэж. За Чимус задарсны дараа шинээр байгуулагдсан хятад улсыг Америкийн цус үзүүлэх зөвшөөрөх явдал нь удаашилсан нь бол үүнтэй холбоотой гэж би хэлэв. За хоёрдугаарт олон улсын хэрэгцээ үүднээс боломжгүй байсан боловч тусгаар тогтнолоо Америкийн нэгдсэн улсаар хүлээн зөвшөөрөх гэхдээ шуурга арга хэмжээг бодлын засгийн газар авч ирсэн. За энэ ажлаар засаг дөрөө цуслуулсан нөхцөлд хүрсэн үйлчилж гэж байна. Дөрөвдүгээр төрш амнуудын орлогыг нэлээд хайлаа авч ирсэн. За эцэст нь тусгаар тогтнолоо хэрэгжүүлэхэд хөрш орнуудаас хараад байхыг баг болох хязгаарлалт Америкийн нэгдсэн улстай харилцаа тогтоохон чухал шалгуур шалгалттай гэдэг
Актин сүүн зүс илэрч ижээ гэж. Өнөөдөртэй байдлаа холбоод хэлэхэд хөрш орнуудын талаарх болон гурвын хөршийн талаарх Монголын хоорондын зохистой тэнцвэр харьцаа ганх өнөөдөр анхаарах түүхэн соломж буй юм даа гэж хэлэх байна. За баярлалаа анхаарлаа гэж. Миний итгэл манай төрөөч өмнөх хоёр итгэлийн үүд шууд олонж байгаа. Төрөлгүй Европ орнууд болт доктор маань Америк нэгдсэн улсаар хүлээн зөвшөөрөх үйл явцын тухай сайхан итгэл төрлөө. За би бол энэ одоо том үйл ажиллагаа өчн чармайлтын нэг хэсэг. Японоор хүлээн зөвшөөрөх гэсэн энэ өчн чармайлт үйл ажиллагаа төвчлэн танилцуулъя. За 20-р зуунд мэдээж Монгол Орчин цагийн Nation State болж одоо өргөн төрсөн гэж бид манай төгч үзэж байгаа. Энэ утгаараа Япон-Монголын харилцаа 20-р зууны харилцаа бол гэж хэлдэг. Тэгэхээр хэдийгээр Монгол Япон хоёр бие биенээ аль эртний 13-р зууны Юань гүрэн Хувьсай хааны одоо Галайн тогтолцооны үеэс тань мэдэх болсон боловч газар зүйн алслагдсан байдал, соёл иргэншлийн ялгаа Азийн улс төрийн түүхээс шалтгаалдаг 700-ны турш ойртон нөхөрлөх боломжгүй явж ирсэн. Тэгвэл 20-р зуун гараад бол байдал өөрчлөгдсөн. Японч хүн Монголын хизээнээс ямар очир шалтгаан сонирх болсон бэ гэвэл Японы 1867-68 оны хөрөнгөний өсөлтийн үдрүүд байгуулагдсан Мэйжин засгийн газар хятад цалгуусын хавцаг Азийн их газрыг сонирх болсон. Та төрөлч ихтгэлдээр гарсан байгаа төрөлчлөө докторийн ихтгэлдээр Япон хаан төрсийн зөрчил бол 1890 он орчмоос эхлээд 1905 он хүртэл хүчтэй үржилсэн. За энэ өрсөлдөө бол энэ хоёр гүрнээс Азийн их газарт ойлголоо тогтоох гэсэн импрес өрсөлдөө байсан. За энэ өрсөлдөөнд бол одоо 10 гүрэн Монгол аль хэдийн хамрагд зорсон яагаад Арууд мод тэр үед аль хэдийн одоо манчин үүний хэсэг байсан. За Япон энэ Осипоны дайнд яаж гарч ирсэн юм бэ? Азийн цэрх улс төрийн газрын зургийг бол эрс өөрчилсөн. Ганх удаа Азийн жижигхэн арлын орн тэг хамт орсон ялж гарч ирнэ гэдэг бол энэ бол дэлхийн одоо төвчний харьцаанд бол маш том зөвчрөө өгсөн байна. Япон 20-р зууны эхнээс ингээд одоо Монгол Японоор Моко гэдэг одоо манай улс төрч залуучууд Моко гэсэн энэ нэр бол одоо тэр үеийн их газар сонирхсан Японы залуус энэ сонирхлыг татчихдаг гэж хэлжсэн нь бол тодорхой байдаг. За энэ утгаараа одоо Богданд Монгол улсын үед Япон Монголтой хэд хэдэн сэжмээр холбогдсон Өмнөд Манжуурхай төмөр зам байжилж байсан Кодама гэдэг одоо хүн эс бүрийн гэж Богданд Монгол улсын сайд нартай уулзсан. За 1910-аад он Японы худалдааны Мицуй бүс төлөө төрчөө нийслэл бүрийн дэлгэж 10 Монголын зах зээл их судалж байсан. За энэ утгаараа бол Японууд бас Америк, Германтай бас адилхан манай зах зээл их судалж байсан байна. Монголын зах зээл бол тодорхой бас ачил бүлдэлтэй сонирхолтой юм зах зээл байсан. Японы цэргийнхэн Корея, Улаанбаатар хотод цэргийн аташээ суулгаж, мэдээлэл суулгаж байсан. 17 оны 2-р сарын хувьсгалаас дөрвсөн Японы иргэд нийслэл бүрээд ирж, илүү одоо цагчин, эмч, илүү ажилтнууд ирж байсан байдаг. За харамсалтай нь 20 оны цэр Бороо Монголын цэрэг хүрээн гэцлэх энэ үүмэний үеэр японочууд одоо хүрээнээс одоо бараг бүгд дөрвж гарч явсан. За түрүүн итгэгч нарын юуд гарсан Япон хаан орстой 1907-аас 15 оны хооронд хэд хэдэн нууц гэрээ байгуулсан. 7 оны гэрээгээр бол Япон 10 Монгол одоо хөрөөлөлт одоогийн Монгол улстай Оросын тусгай хэрэгшээ хүлээн зөвшөөрсөн. 12 оны гэрээгээр бол Өвөр Монголын хоёр хэсэгт байгаа зүүн хэсэгт нь Япон, баруун хэсэгт нь Орос
хилэнх өврийг тогтоохоор нууц цаг хилцэн төрсөн аа. За Монгол төгөл хизэнэс Японы сонирх болсон. За мэдээж энэ одоо эртний хувийн үеийнх бол шинэ төлбөр Богдаханд Монгол улс бол тусгаар тохиолдлоо зөвшөөрүүлэх хэд хэдэн зоригтой алхам хийсэн. За өнөөдөр яригдсан энэ Англи, Франц, Герман, за дээр нь Япон мэтийн 9 орны элчин нарт харби нар дамжуулж анх одоо ноот бичиг хэлсэн байгаа. За энэ дээр зөвөр дашаан бичих зөвхөн яагаад энэ 9 хүрний сонгож авсан юм бэ гэдэг бол өнөөдөр бас сонирн байгаа. За мэдээж Англи, Франц, Герман ойлгомжтой. Япон байна. За дээр нь Бельг, Дани, Голланд, Австри сонгож авсан байгаа. 9 хүрний. Энэ дээр бол тэр үеийн одоо Богдаханд Монгол улсын дипломатууд дэлхийн хүчний харьцааг яаж үнэлж, их хөрнүүдэд ямар орнуудыг оролт тооцож байв гэсэн ийм бас манай залуу судлаачид судлах шаардлагатай байна. За, Армстед хийний одоо Монгол судлаач Армстедийн дурдсан бичснэр бол анхны дэлхийн аарчлыг Армстед чинь юм ханд орчод өгсөн байдаг. Чинь юм ханд орчод ширээн дээр байдаг байсан гэж. Чимүү ханд орч тэр аарчлыг хараад хин 9 орны сонгоход бас тодорхой хэмжээгээр саналаа одоо шийдвэрлэх санал өгсөн гэж болох юм аа гэж зүгээр судлаач хувьд бодож байгаа. За ингээд энэ 9 орны харбинаар дамжуулж нот хэлсэн даа чинь бүтээгүй. Дараа нь Чимүү ханд орч Петербургт очсон 5 хүн үлдэж байгаа. Чимүү ханд орч Петербургт суугаа хэд хэдэн орны элчин сайдын яам түүн дотор Японы элчин сайдын яам хилмэрчээ илгээсэн. За манай төлөөлөгчийн тэргүүн тэрдэд тэргүүн гэдэг нэр усаа айлтахаар элчин сайд одоо албан сурвалж хүсэлт өгсөн. За харамсалтай Японы элчин сайдыг төр хамаарч бус төрний жишгийг харж Монголын төлөөлөгчдөө уурсаа татгалцсан байдаг. За Японтай холбоо шалтгаалсан томоохон алхам бол 1913 оны эхээр Богдаханд Монгол улс өөрийн элч хотоодын тэргүүн сайд Таахан цэрин чимдийг хайлар харбинаар дамжуулж Японд илгээх хэмээсэн одоо юм том алхам байгаа. За тусад юмны сайд таахан цэрин чимд бүгдийг ерөнхийлөн зах яамны дэд сайд бинт чимэн консулсүр нар 13 оны 2 дугаар сард Оросоор дамжуулж одоо тэр үеийн дээдүүд хотоос галт эргээр гарч хайлын галт эргэний буудалд очсон. За тэнд Хөлөнгөөрийн засгийн газрын тэргүүн ухтж авсан байдаг. Хөлөнгөөрийн засгийн газар үүсгэх сонир. Богдаханд Монгол улс гадаад орнтой харьцахдаа Хөлөнгөөрийн засгийн газрыг өөрийн одоо дамжих одоо тийм гадаад харилцааны үүд гэж үзэж байсан. Хөлөнгөөрийн засгийн газар Богдаханд Монгол улсын засгийн газартай баг хаяанд байсан хэлж болно. Хөлөнгөөрийн засгийн газар бол энэ үйл ажиллагаанд маш их төлөв үзүүлсэн. За ингээд даалан шууд одоо очсон баг одоо дариудаа тэр хайдар суудаг Японыг урьцуулзаа түгээр дамжуулж одоо захиагаа харбин суугаа Японы ерөнхийлөгч консул хэлгийсэн. За даалын зорилго бол Богдын засгийн газрын айлтгалын дагуу Монгол болон Япон улсын хооронд харилцаа тогтоох. Японы засгийн газартай одоо найрсгаар худалдаа явуулахын тулд Япон зорчихыг хүсэж байгаа гэдэг нь бичсэн байгаа. За нэг бол одоо хоёр санал тавьсан байдаг. Нэг бол бид хайлын засгийн газартай хэлэлцэх явцад харбин хотын сонирхон үзэх нэрээр харбин очоод. За тэгээд болж өстөхөс Японы шууд зорим одох эсвэл харбинаас танаа ерөнхий консул дэмжлэгтэй манжуураар дамжиж Япон орох гэсэн ийм одоо хоёр санал тавьсан. За харамсалтай нь одоо Японы ерөнхий консул харбид байсан. Энэ саналыг хүлээж аваагүй. За маш их ятгсан байгаа одоо энэ төр усаа тогтоох гэж байгаа чухал үед та нар ингэж болохгүй. За одоо хамтарч нүү хамбас төлөөлөгч Петербургт очсон хэлцээ хийж байна. Ийм үед нууцаар Японд ирч төлөөлөгч илгээвэл талбарт одоо муу ташаа байлгалт өгнө. За Японы ерөнхий консул яагаад ингэж боломжтой болов? За 2-3 хариулт гарч байгаа. Нэг нь мэдээж түрүүний хэлсэн Орос, Японы нууц хэрэгний хэлцээрүүд. Үүний дагаад одоо гадаад Монголыг бол Оросын нөлөөний
бас Оросын нүүдлийн орон гэдгийг бол Японд зөвшөөрсөн. За хоёрдугаар сая манай хэлтгэсэн ус яриад байгаа. Хятадын газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хадгалах гэсэн их гүрнүүдийн сонирхол ус ялангуяа Америк. Тэд бол одоо ингээд арын үлийг Оросод тавиад тооцох юм бол ингээд ар араасаа Хятад ингээд задраад Хятадын газар нутгийн бүрэн бүтэн байдлыг алдагдана. Тийм учраас энийг бол одоо хатуу Оросд анхаарч байсан. Япон бол мэдээж энийг тооцоолж үзсэн байна. Нөгөө хамгийн чухал нэг зүйл бол хаант Оросын зүгээс ирээд сэргүү одоо Японууд дараа шат үзүүлсэн. Тусгай албад сэргийхэн Оросын төмөр замынхан Японуудтай уулзаж энэ одоо даалгавыг танах боцаа. Яагаад ч Японд зорчиж болохгүй. Ирээд сэргүү маш олон баримт байгаа. Энэ дээр бол одоо Японы цаг ингээд даалгавыг буцаах ятгсан байдгаа. За Монгол улсаас бас Японд харилцаг тогтоох гэсэн нэг бодлого бол Богд Жадзуулун Бэзэн хаанаас Японы Бэзэн хаан хэлгээсэн захидал байгаа. За энэ дээр бол монголчууд бас нарийн одоо бодсон байна. За ингээд даалгавар сэргэжин энэ Японд явуулах гэж болдох юм байна. Тэгвэл бид захидал үгүй Бэзэн хаанаас Бэзэн хаан. За захидлаа тэгвэл Оросоор дамжуулж үгүй. Яг л хаант Орос Японтай маш туйсан харилцаатай гэдэг нь мэдчихсэн. Тэгээд учраас Албаар Оросод төгсөн ба цайлаа. Оросын газар зүйн яам сайд сасанут. Энэ захидлыг одоо Японы цаан, Японы эцэг сайд яамаар дамжуулж одоо өгөөч хээ гэж. За энэ тоогоч суга Оросын эцэг сайд Мадиевский Мадиевич бол Японы газар зүйн яам энэ захидлыг хартуулсан байдаг. Харамсалтай Японы эцэг захидлыг хүлээж аваагүй. Ямар ч төдий юм захидл юм бэ гэдгийг лавж асуугаад эмээд одоо захидлыг буцаасан байдаг аа. За энэ захидлын Орос орчуулгууд бүрнээр байгаа. Ашиг тодорхой зүйлсэн. За Монгол ихийн бол үншил төрөхөд хайгаад би олоогүй. Ихний одоо 2-3 абзац нь байгаа нь Монгол бичгээрээ. Нөгөө бус хэсэг нь байхгүй. За яг бид Орос ихээс нь бол хажаад тэр захидлыг бол одоо бүрэн хэрэг болгож Монголоор би намын доод хэвлүүлсэн. За сүүлчийн оролдлого хаанд Богдан Монгол улс 13-аас 14 оны цаагаар ерөнхий сайд сайн аяар намын сүргэлт төрөлд хэлсэн. За сай бол докторийн ихтэй гарчлаа. Тэр бүрүүдэх их гүрнүүдийн ихсэл сайд яамт холбоор тогтоох Европын хэдийн орноор зорчих зорилготой байсан. Энэ бодлол бас айгүй мөнгө төлөв аваад ирсэн байх энийг бас бид тодорхойлох хэрэгтэй. За ингээд Орос хэдтэрийн 13 оны цонхөр бичгийн талаар Монгол улсынхаа засгийн газрын ноот бичгийг 8 гүрний хэлсэн сайд яам хэлсэн. За Америкт айдсан Япончууд энэ захидлыг хүлээж авсан. За энэ одоо манай сайн нэр нь номын сөрөгийн өгсөн ноот бичиг Японы гадаад тарилцааны архивд хадгалж байгаа цорын ганц одоо Монгол бичгээр зин захидал одоо хүртэл хадгалагдаж байна. За сайн нэгэн нам сүрэн Петербургт байхдаа бол бүрэн Монголын асуудлыг бол Оросудад их шургуул явж байсан. Түүнтэй одоо шууд яриа хэлцэн хийжсэн дипломат бол Оросын Асрамтын гасын дарга Косаков гэж дипломат байсан. Энэ Косаковтой бол сайн нэгэн янз янзаар одоо ярьж үзсэн. Танай одоо улс Японтай найртай тул манай Монголын нэгэн улс болоход одоо туслаач ээ. Энэ ялангуяа Өвөр Монголыг одоо бид нэгтгэх зах зээлээр туслаач гэж. За Косаков бол хэлжсэн байгаа. Бид нэр та нарыг одоо хятад салах туслаа. Харин устдаар одоо тусч чадахгүй. Харин та нар Өвөр Монголоо туссан нэг хэсэг болгоод Өвөр Монголтойгоор шашин ба язгуур нэгээр холбогдох Босгойг үлд гитэрн туслахыг чармайж болох юм гэж. За сайн үеийн хаан бол за бид нар ер нь бүгд Монголоо нэгтгэн авч хятад огт хамаагүй ус болохыг хичээж байгаа. Манай туулийн зорилго тийм бүгд Монголоо нэгтгэн авнаа тийм хятад огт хамаагүй юм бол. За бүр арга ядчих юм бол Өвөр Монголоо туснал болгоод түүний дээд эрхийг бүрнээ авбас бас нэг хэлсэж болох юм гэж. Энэ та бас тийм мэдээс юм байна. За
Үүгээр эс болбос өөр хилцэх зам огт үгүй гэж сайн яхан тэр Косохов хэлжсэн байна. За түрүүн би энэ захидлын тухай хэлсэн энэ одоо сайн яханы Японы элчин сайдын яам зөвлөсөн захидл одоо хүртэл хадгалагдаж байна. За энэ захиаг Франц орчуулгатай Монгол бичгээр бичсэн. Тэгэхээр Франц орчуулгатай өгсөн байна. Тэгэхээр манай одоо дипломат бол бас ч тэр үеийн дэлхийн одоо дипломат ёс заяагийг дагаж ноот бичгийчсэн Франц орчуулгатай өгж үзсэн гэдэг бид бас үнэлж үзэх хэрэгтэй байна. За Оросууд бол мэдээж маш дургүй байсан. Энэ Богдан Монгол улс Японтай одоо ойртож харилцсан юм. За гадаад хэргийн сан Сасоно эзэн хаандаа битсэн элчих хуудсандаа бичсэн. За энэ Монголын эрх баригчдын хүүхэд маягийн иймэрхүү оролцоод хүүхэд маягийн гэж дээдс гэдэг. Хүүхэд маягийн оролцоод одоо өртөхгүй гэдгийг бид нар сайн хамт ойлголаа гэж одоо өөрөөр хэлбэл цаг Сасоно бол би одоо энийг сайн хаанд бол ойлголаа гэж бодож байна. Энэ бол одоо Монголын шинэ залуу засгийн газар нэг өсөлтөд сургамж болно гэж тэр ч одоо Оросууд манай одоо юу эцэг хаандаа танилцуулж байсан байна. За ингээд сайн хаан нутгуудсаа өмнө Оросын ерөнхий сайдтай уулзсан. За ажлах үр дүн дүгэн шилжлэхтэй бол Орос хятадтай тогтоосон гэрээнд боогдож бидний ирсэн хэрэг одоо хүчсэнгүй. За хизээ болох бид нар бүгд Монголоо нэгтгэн авч Хятадас бүрэн үсэн холбоо тасрах хичээнэ гэж дахиад хэлсэн нэг Коколч. Хизээ болох бид нар бүгд Монголоо нэгтгэн авч Хятадас бүрэн үсэн холбоо тасрах хичээнэ гэж. За ингээд Чинго хамт орж сайн өрөө намуусын нарын удаа дараа одоо санкт петербургт очиж Монгол улсаа Тусаар тогтнолоо үзэн зөвшөөрүүлэх гэсэн энэ хэргийн гол ноён нуруу бүтээгүй боловч Монгол улс түүний тусгаар тогтнол нэгдсэн Монгол улс байгуулагч манай төвчд нармайч хэлээ. Би нэгдсэн гэж хэлчихье. Нэгдсэн Монгол улсаар олон улстай найрамдах харилцаа тогтоох гэсэн хүсэлтэй дэлхийн улс хөрөндөд танилцуулах олон улсын харилцаанд биетэн оролцох гэсэн энэ одоо ва үсэл бодлоо маш хүчтэй илэрхийлсэн байна. За энэ Оросд хийсэн халатрийн сайд, ерөнхий сайдын ажилтнууд Монголын дипломат төвлөрсөн ажилтнууд маш томоохон сургууль болсон гэдэг одоо санал нэгдэх баха. За бид нар өнөөдөр тусгаар төвлөрсөн дипломат албаныхаа 105 жилийн үндэлж байна. Бид одоо 5 жилийн өмнө 2011 онд дипломат албаны 100 жилийн агаар би Богдан Монгол улс 3 төрлийн ширээлт гэж одоо бэлтгэсэн ном бичлэг зарим санаа байна. Энэ номд бичсэн миний санаа юу юм бэ гэхээр 3 төрлийн бодлого гэдэг нь 90 оноос хойш үүссэн цоошин зүйл юм шээ. 3 төрлийн бодлого яг тэгж одоо томьёологооч гэсэн. Энэ бол 1911 онд Богдан Монгол улс тусгаар тогтнолоо зарлаад дэлхийн одоо их гүрүүдээр үлээн зөвшөөрүүлэх гэсэн Орос Хятадас гадна гол төсөлтэй болох гэсэн маш том одоо хүчин чармайлтын нэг хэсгээ. Тийм учраас бид энэ гол төсөлийн бодлогынхоо зөвхөн ярих нь 100 жилээр ярихаас биш 20 жилээр ярихгүй гэдэг хэлсэн ба. За ингээд анхаарал хэсэг байл. Баярлалаа хэзээд баярлалаа ямар хүмүүс ярилцч бас санаачлаад ингээд ярилцч намайг үзсэн байгаад 3 ийм цуврал ярьж хийж байгаа. 2 өдрийн өмнө батлан болсон сураа. Одоо энэ бүгд ирсэн ба өнөөдөр би 2 дахь гадаад бодлого. 3 дахь түүхийн асуудлаар мөн одоо их өдрүүдэд хийхнэ гэдэг ингээд энэ төрийн ёслолын журмаар одоо 105 жил гэдэг бол тэгшээ бол сургуулийн хэрэгтэй мэдлэх юм. Одоо ёстой гэдэг ийм хийж байгаа юм. Айгүй бүрийн тааж цанзаавар хүсэл хэрэгтэй нэрийн тасгүй цанзааны асуудлаас болоод энэ батлуур сайдыг Монгол ирцөө юм бид нар Японы асуудал дээр живж гисэн. Зөвхөн ер нь Японоос гадна Азийн бас бусад улсууд байгаа дараа дараагийн бас ийм мөрөд бас ийм хэрэг бусад орнуудад нь яаж хийх юм бий.
талаш маань гарч ирж бас тань хаа гэж итгэжин ингээд түүхийг бол 100 жилийн 105 жилийн өмнөх юм аа одоо яриад байгаа шүү. Өнөөдөр тэр хайцууд сургамж авах ийм зорилтууд тавьж байгаа. Энийг бол бас өнөөдрийн нэг хийж байгаа нэг хурлын бас нэг одоо зорилт байгаа. Энэ утгаараа бол сэтгэлийн хөдөлгөөний захирал амтыг бол 21-р зууны үеийн өнөөдрийн нөхцөл байдлыг за 105 жилийн өмнөхтэй энэ бас жоохон хайцуус хийгээд ингээд тэгээд овчхон ч гэсэн одоо ийм асуудал шүүсэн гэдэг яг хоёр юм шүүсэн юм аа миний дараа бол яг зөв орьяа гэдэг юм аа. Юу бол устрын шилжилгааны тал юм уу гэдэг сүүлийн жилүүд устрын хөгжлийг сансуулах гэж үзэж байгаа юм л та. Тэрнээс зүгээр томоос анх энэ арчлуу ороод ингээд явах тул тэр үеийн манай усыг сулж байгаа юм. Одоо устрын шилжилгааны чиглэлээ хүмүүс юм хэцээ юм нэг юм байсан л та. Монгол улс энэ сүслэс усууд дотроо маш зүүн тийш болсон гэсэн хамгийн одоо лис лайк яг үнэ баг боломж арчлууд баг боломж хэмжээсэн юм гэвэл гарч ирсэн. Тэгээд өөрөөр хэлбэл энэ яаж хийж байгаа гэдэг шууд юм арчсан бол гэж хэлсэн маягийн тэг уур амьсгалаа ихнийн бичижээс сүүлийн үеийн дүгнэлт болох юм. Тэрнэр тулгуурлаа тэг ийм амжилт нь үүснэ гэсэн юм. Өөр баг бүтэхгүй гэжээс уус маань ийм амжилт нь орчлоо гэж үгүй яг таагүй. Тэгээд бас батныхан бас судлаад хараад ийм юм учраас интернет бичсэн. Тэмээс болж байгаа ч юм бэ? Институцууд бол манай бол биел хотоос тэгээд их шүцлэх болсон. Энэ арчлан цацын асуудал дээр яаж ирэх шүцлэх болсон. Энэ бол өөрөөр хэлбэл амжилт байна да. Гэхдээ мэдээж зөндөө юм байна. Бүтгүй ч юм байна. Саяхан энэ сангус 8-сад бидний энэ жилийн урлал болох бол манайх нэг анхаа суулттай бас Стэнфорд байх суулгах амжилт гарч байгаа бол Аз улсууд. Монголыг болохоор uncertain гэсэн англи бичээд гэсэн. Тодорхой биш ч гэдэг юм уу. Тэгэхээр би бас жаахан бас хэлсэн Морсийг тайлбарлахад оролдог юм болоод байна шүү дээ. Тэгэхээр энэ uncertain гэдэг бол 10 жил юм байг гэдэг үг. Тэгээд бид нар бол бид нар шиг дотор нь хотлондаагүй гадны өөрийнхөө үзүүлэлт нөгөө шалгуур үзүүлэлтээр дүгнэлт хийх хэрэгтэй гэж бодсон. Нэлээд их тийм байх шиг байна. Тэгвэл тэр тодорхойс бид нар бодох юм байгаад байна. Ансертэн гэж үг үсэг үе ягаад ийм юм болж байгаа гэж. Яг энэ үед хайсуулах юм бол дэж мангуул сан гадуур татлууд болгоо. Яг энэ үгүй юм татвал эстус надад явж байгаа. Энийг л бичвэндээ явж байгаа. Тэгээд сүүлийн бид чинь 6 жилийн салбарт ажиллаж байгаа л даа. Тэгээд энэ Европ жан гүнзгий ороогийн аргачлал бол гадаад бодлого бол гарцгүй төгөлдөр улс төр үйлчлээс түрүүлээд явсан биш. Их сайн юм чинь гэж хэлээд байлаа. Тэгээд яг тэр анх Монгол улс арчлал руу орохт нь бол тодорхой магадлал багтаа усын тоонд орж ирсэн гэхэлээ. Ажил дүрж байгаа дунд ангиж байхгүй хотчл руу таагүйгээр зөндөө л болох юм даа класс болж байгаа. Тэнч байсан баг. Гэхдээ бид нөрөнд явсан. А те яг энэ тайц бол манай гадаад бодлого өөрөө хэдийгээр тэр сослын механизм дээр давлаа жилдээд бол ахлын суртсан явж исэн гэсэн. Саний яриад байгаа энэ 100 жилийн өнгө тэр үндэг процесс инерц нь бол ингээд ямар нэг байдлаар манай их хурдтай толгос гэдэг нь яваад исэн нэлийн өнгөөр бид намсч байгаа юм гэж бодож байна. Эхний хэсгэл дүрсүүр байсан юм. 11 оны энэ үйл явцуд сэргэн мандлын их юм аа гэж хэлсэн. Тэр үл хэцүү дүнл багч би дотроо бас харагдсан. Тэр үйл явц чинь өөрөө тэр инерц чинь хэдийгээр сүлдэн дээр хаан засгийн зүгөө болоод бүртээ сондоо коммунист татлаар дэрэн тогтоолын авторитаризм явсан ч гэсэн тэр 70-ын жил дотроо тэр шугаа юм алдаагүй шиг яваад гэсэн юм шиг. Тэгээд сайн уурч үшин тухайгаас дотор судлаж хийсэн цамайг бол манайхан судлалтаар я тэндээс их юм бол ууших юм бол тэр утас санаа зориглон гэж хэлээд зориглон гэсэн юм. Яг энэ бүх танс гэдэг байгуулагдсан 5 явны нэг одоо тэр явны эхлээд энэ чиглийн үе байсан юм шиг. Тэгэхээр энэс хойш 100 жилгээд зурцуулж авах юм за 90 он хүртэл авах нэг 80 жилийн дотор нэг дөрвөн удаагийн оролцооч яваад исэн гэж байгаа юм. За нэг дуусах сайн юм 11 оны тэр бүх танс гэдэг нь най мисс осод явасан их чиг тэр бол алтан үстэй байрсан.
За тэгээд нэг хэсэгтээ хамгийн дэг болоод 60-аад оны дундаас нэг сонсон байгууллагыг гишүүнчлэг болсны дараа үл яг албан ёсны олон улс хамтын нийгмийн нэг бүрэл гишүүний үүд нь Японд арилсаад багтаа байна. Мөн аль Европ улсууд шивээ, Франц гэдэг нэг ёсон. Бас л тэр 11 оны нийл бас нэг нэгдсэн билээс эхлэв. Мөн тэгээд 80-аад он, 70-аад он гэдэг нь зөвхөн футбол бус тэргүүдийн социалист лагийн маш хүчтэй гэдэг нь бүх нүс өөр ингээд орцсон тохиолдол бол төв хэсэгт нь дөрвөл үсэхээс үл ямар нэг байдлаар зөвлөөр хамлаг үсэх нь бидний тэр ашигсан 80-аад оны дунд үеэс одоо бомс нөгөө үеийн сонс. Тэр үеийн манай дипломат бас энэ улсууд та Америк үнэ сонгосон гэхдээ арилсан тахтаа асуудлыг нэг явц. Энэ бол 2-3 том бол. Дээрээ дунд бол Монгол суур гарсан цогт улс дараа шиш болж байгаа улс төр дипломат бүхэл талаа гэдэг цогц ойлголт нь гэдэг манай их зүйлс зэмлэлтэй өвчтэй суугаад орсон юм байна. 100 жил гэж шиг байдаг нэг хол юм шиг байна. Яг яг томор арах юм байна чинь. Бас өөрөх юм шиг байна. Тэгээд би өөрөө бас нэг иймэрхүү юм судалтаа нэг ярих тухайн арга зүй дээр бүмэл юм дээр бүмэл юм арга зүй дээр Петербургт дээр Тэгэхээр дэс өгөөс лекц болохоор дараа нь номд шилжсэн байдаг. Монголын төвөөс сонголттой юм. Ийм гурван үзвээс харж байгаа комплексээр харуул ойлгох ахмад аргад бол дүр зураг гаргах шүү гэж хэлжсэн. Олгоны нүдний тэр төвшнийг харах, уулын оройдоос сууж байгаа тэр тэнгэр төвсөө шуу мэт харах. Тэгээд бид нар одоо яриад байгаа бол тэнгэр төвсөө шуу мэт харах гэдэг. Энэ тэр арайс багш. Өөрөөр хэлбэл ийм том орон зай нэг 100 жил орон зай харах гэдэг нь олон юм байна. Амуушаан боолоод өнөө магаш ингээд оно яг мэрэгчлийн энэ ажлыг хариуцсан хүмүүсийн хөдөлгөөний юмнууд нь харагдаад байгаа шүү дээ. Яг холын шүмд ойлгохгүй зөндөө болоод байгаа. Тэгэхээр төвөөс хөдлөө цааш ингээд а тэр дүр зургийн гаргалаа юу гэж хандсан тодорхой байдаг. Хаус номч гэж хаус жоо өөр зүйл тогтолтой гэдэг шиг бид нар шууд бид нар хөдлөө цааш хөдлөө яг том зургаар гэхдээ зөв тийш талтай. Тэгээд иймэрхүү зүйлээс хараад манай судлаач бол энэ 90 оноос хойш юм бодол бодлууд явсан ахицуудыг нэг арга зүй байдлаар 3 үе шатлсан байналаа. Эхнийх нь 90-2000 он гэж байгаа. Тэрийг бол конструктив хандлага гэдэг. Өөрөмсөн онцлог өнөөсөө нэг юм соёлын хэрэгж байгаа бол уурлан ахчлын уртуушуул өөр юм гадаа бодлоо төлөвшүүлсэн. Ийм үед бол гацаа манай үндсэн хуулиас улбат үндсэн хуулийн уртаг концепц улбат гадаа болон байдаг шүү гарсан. Орон сайн хөдөлсөн гэдэг нь гарсан бололтой гарсан. Дараагийн 2000-2010 оны хооронд хэм бол энийг либерал хамтлаг гэж нэрлэж байгаа. Олон улсын дипломат харилцаагаа өргөжүүлж гадаад сурчлан танилцуулах ихийг анхаарсан ялангуяа олон улсын байгууллагууд ихийг гарч болдог саа гэж. За сүүлийн одоо энэ бидний өнөөдрийн үе 10 оноос хойш бол конструктивист хамтлаг нэмэх нь либерал хамтлаг. Олон улсын харилцаанд идэвхтэй оролцогч байхын тулд бүс нутаг инх тайван хөтөлбөр байдлыг бийжүүлж чиглэл санал санаачлан ажиллана гэж. За энэ манай хийж байгаа гэмэлтэн бас бодуучтай юм байна. Нэг бас нэгэд 26-р жил сүүлийн 26-р жил дээр бас тодорхой нэг англиад үзэхдээ бас болцоод юм би юу бас байна. Яг нь энэ 26 жил бол манай өмнөх нийгмээс шинэ нийгэм рүү орсон өмнөх гадаад бодол үнсээр өөрчлөгдсөн юм уу гэж асуу. Тийм их хурцтай явсан үе юм шиг. Тийм шүү дээ англиад бас болцоо. За энэс хойш нь яах юм бол бас зөөр байх. За тэгээд төрөний энэ өмнөх илтгэлшнээс 11 оны энэ үйл явцаас хойш өнөөгийн хавтал Монгол Улс өөрөө бол үнэхээр ингээд яг зөвхөн 100 жил ингээд болоод за бүр ярих юм бол 90 он гэх юм. Энэ 80 жил батар гэж болох юм. Үнэхээр ингэсэн байгаа юм шиг байна. За миний өөрийн үүсдэг усны шилхэн байгаа засаглын онлын дараа болсон бол манай бол нэг хүмүүс засагтай байсан. Бүр шашин дүр болсон. Богтан та. За ингээд ийм байж. За тэрний дараа бол одоо бидний тав юу вэ? Олонхийн татгалтаар нэг рүү орсон. 21 он гэсэн бас ш. Яг нь 24 он сүүлээ. Тэр айхтар залтнаас болоод ангийн
хэлэл үүсгэсэн ангийн байсан бас тэрийг бол бид руу хуулийн тавшлаар нэмэх үүсэл гэж одоо тэр категори болгоо. Тэгээд араас нь бол цөмгийн дэлхийн хамгаалалт сонгогдсон санаа либерал болчихсон. Зөвхөн энэ 80 жилийн дотор бол бид классик уран хэлбэрээр ажил алдсан байх ч. Одоо Аристотл нараас цагаан ах юм бол тийш орсон байна. Аац танхын төмөс суусан. Юу дээх харгуулах. Дэлхийн хөдөлгөөн хамгийн суусан. За дээрээ энэ 80 жилийн бүснэр болохоор эргээд коммунист эхлэнтэй болсон улсаас багш ажилсан улс болсон. Бүснэр коммунист эхлэнтэй байжлаач. Гурд шүшөө дөрөв хийсэн. Нэгээ итгэвтэй одоо энэ сайн дээр дөрвөн удааг оруулах гэж хүмүүс дээр итгэвтэй тийм эхлэл хийсэн үр дүн бол амжилт төрсөн гэж үзсэн. Төвөөс ахтуу ажил дээр бол муу байдал хэрүүлсэн бол шинжлэх ухааны ярьж байсан. Өнөөдөр тэр ингээд 100 жил дараа бас дахиад ярьж байна. Эс тэрүүдээр гарч ирсэн энэ ойлголт бас яг тухай уу манай зөвхөнөдөд толгойд нэг санаа байсан байхад аа. Тэрэндээ яаж гараад өнөөдөр бидний юм бол бас холбож ойлгосон шаардлагагүй шүү. Хас голом байсан манчин усан юм та цагаан бол 200 гаруй жил байж байсан. Тэрнээс гараад тун уушруу нэг систем руу наалдаж очиод сев эдийн засгаар харьсан үсэл зөвхөн интеграцт бүх юм шүүр болсон. Одоо юу болсон? Энэс нь юм дахраа болсон. Яг хавын шиг болсон. Варшавын гэрэмний усуудын хүрээлтүүд байсан. Монгол улс руу цагэр мэлдэв. Зөвхөн 100 гаруй мянган цагэр гарсан байсан. Өнөөдөр бид НАТО-гийн заяа хүч болсон. Ихэнх шигээр ингээд ах юм бол үнэхээр бол наадаж одоо энэ одоо манай энэ хоёр хоёр зэргийн
зэвсэг байж тоо зөөлш багцсан байх юм байна лээ. Тийм учраас магийн ямар ч жижиг шин зүгэн зэрэгтэй байх бол бүх бүртийн үйл юм хийсэн байдал харагдаж байна. Тэгэхээр ер нь бидний уулздаг ерөнхийн өрөөний хандсан бол судалгаа нэгсэн орсод өрсөндөө орсон гэдэг тэгээд амьд манай хоёр осын харилцаа бол эрэхгүй ч болоо. Гэтэл энэ зөв холбоо байгаа юм шиг байна. Тэгэхээр энэ улс төрийн өрөөнд бол асар хүчтэй явж байгаа цаана яах нь бид нар анзаарах ёстой юм шиг. Тэрэн дээр л бид нар асуудал үүсэх болох гэсэн шиг боддог. Хоёр улс маань хоёулаа сая бас ингээд харж байхад бол 20-р зууны эх үед бол манай гол улс гурван хаанцтай байсан. Гурванд нь гарсан юм болсоо үйл явцлуултай хаанс гэнэ ургаад гэсэн. Эндээр бүгдэн хэлж болсон. Эсвэл ч өнөөдөр ингээд 80 жил 100 жил дараа ингээд ахлаа тэр хоёр маань авторитар улс. Хоёр улс маань бид нар ахсан улс гэдэг өөр дэлхийнтэйгээ сууж байгаа. Авторитаризмын хүртэл сүүлийн жил бол хоёр улсад нэгэн чанга явж байгаа. Гур чангарж байгаа жил бүрэн үндэстэй явж байгаа. Дотоодын хямлт нь бол их хүчтэй болсон. Одоогийн оролцоог аль бохомхоор болсон. Аль бохор асуудлын дээр зэвсэгт хүчний оролцоотой шийдэл тодорхой явж байгаа. Сүүлийн нэгдэг алис часан бол энэ хоёр улс бол тэнцвч юм лээ. Энэ шиг улаацлаа энэ ч тэлэгсэн мэдээд амгуудад харахад авторитаризм нь бас орсод өөрснөө хийлээ. Хүчний аргаар барих юм уу? Нэгэн төгөлж үзэлгүй явчихгүй гэж анзаардаг. Тэгээд мэжэр бол нэг юм уу гэж сонголтлоо байхтай тэгж юм авахсаа. За хятад улс маш тодорхой. Хэд хэдэн позицууд нь гээд заалттай, зоолттой гэдэг их хурд болон гол дээр багтаад явдаг. Тэгээд хятад улс үед сүүлийн 2-3 жилийн дотор гадаад дуудлага хэрэгцээд бол тамар мэдж байгаа. Онцлог курс орнуудын бодлоо нэгтэн тавьж эхэлсэн сүүлийн 3 жилийн дотор. Тэр чинь юу гэсэн үг вэ гэхээр яг харилцаа байгуулсан хэдийгээр дэлхийн хэмжээний эдийн засгаар болох, дэлхийн хэмжээний сонгогч болох маш тодорхой зорилт нь энэ курс орнуудын уулзалт болох бол ер нь бас явахгүй юм шиг байна гэсэн сигнал байсан болов уу. Тэргээд энэ курс орнууд бүгдийн хэлээр конфликтгүй нэг шиг байхгүй. Эсвэл ганцхан нутгийн эсвэл соёлын эсвэл шашны өвшөөгүүд ингээд үрдэнтэй ингээд ойлгочихсон бол тэрээр хэлсэн бол гэсэн чи дотор хямлт бол маш хүчтэй. Тэр үнэ хуучин коммунизм асуудал байна. Тэр дэгмил яг замаарл явж байгаа нэг хэлхээс өөр. Дээр нь өөрсдийн нийгмийн дотоод асуудал проблем байгаа. Хятадын сүүлийн мэдээ авах тул бид нар хэдийн нэг санах байдаг. 200 гаруй сая хүн ядуур төвшөндөөс нь бууруулад өнөөдрийн ядуурлын төвшөнд байгаа хүний тоо нь хятад 55 7 сая хүн байна. Энэ бол асар том тоо одоо бид нэг жижигэн шиг юм аа. Гэтэл энэ бол өөрөө массар гэсэн бол тоо. Энэ бол ядуурлын асуудал байх шүү дээ. Тоо асуудал яг л шинж. Орсын тухайд бол сүүлийн санкцаас болоод эдийн засгийн бол асуур болсон байна. Тэр бол маш тодорхой. Тэгээд орсод нэг ажилтай үйлдэл алстаа гарах нь юу вэ? Хүн амын бүтцийн өөрчлөлт нь явж байгаа. Орсын хэмтэн бол основны бол массын өсөлт нь буурал. Усад ялангуяа тэр лаш шашинтай ч юм уу тэр нийгдээд ойрын хэдэн жилийн дотор бол ингээд өөрчлөлт орно гэсэн таамаг орсууч байгаа. Тэр нийтийн санхүүгийн байдал моцорч асуу. Хамгийн амжилттай төвшнөр ангил нь бол лоол ангил нь нэлээд доош орсон юм. Перифери бүр төвөөс хол байгаа юм бол байсан гэсэн юм. Гэсэн хэдиж энэ хоёр ус маань тэр зэвсэг бол ханьж хаан гэж сөүлгэн улс хэрэг зэрэгтэй зарцуулж байсан тухайн улаар зарлал нь өнөөдөр бол 9 дахин өссөн байна. 90 онтой харьцуулах. 9 дахин өссөн байна. Хятадын бол баг 20 гаруй дахин өссөн байна. Тэгэхэд өнөө Америк бол 2 дахин өссөн байна. Яг нь масс тоо гэж магадгүй л да нөгөө чандрын илэрхийлэхгүй. Гэхдээ энэ өсөлт бол өөрөө бас нэг юм хэлээд байгаа. Тэгээ өнөөдрийн байдлаар за энэ бол мэдж байгаа л да батлан болох зардлаар бол Америк бол 1-д нь явж байгаа. Хятад нь 2-т яваа. Орос бол 4-т нь явж байгаа. Гэтэл эдийн засгийн утгаар наад гэсэн юм бол Орос олон улс өнөөдөр GDP-гээр бол одоо дэлхийн 14-т нь явж байна. Тэгэхээр шин Орос олоноос мөнгө хайшаа яваад байгаа нь хэл дор хаяж энэ таамаас харж болоод байна. Төрөөний миний хэлсэн дээр хүч хэрэглэх, зэвсэг хэрэглэх тэр бүтцээ дэмжих тал руу бол нэлээд юм анхаарат байх шүү. Тэгэхээр энэ хоёр манай хөрш. Шууд өнөө маргаа шүү манай энэ уламжт аюулын утгаар манай тэгээ занл хийлээд байгаа юм айхтар харагдаад байхгүй байх л да. Хисэн эдийн засгийн Украинд улсын явдлаас ялангуяа
тэр за крем бол бүр айхтар л да. Тэгвэл шууд булаа гаргацсан шахах юм гээд өмнөх бүх гэрээнүүдийг ерөөсөй байхгүй юм шиг яасан. Хоёр та Украин гэдэг нь бол наандаж энэ ч одоо цус нэгтэй л ард юм шиг байх шиг гэдэг юм. Тэгж хандаж байгаа нь бол ер нь бас юм бодох үзэгдэл тэнд байна гэж би хувьдаа үзтээ юм л да. Тэгээд энэ ийм хоёр хүчтэй байж байгаа юм бид нар. Тэгээд энэ хоёр хүч маань өөрснөө хоорондоо бас нэлээ ойртож байна. Дээр нь Шанхай хамт ажиллагаа байгууллага руу манайхыг шахсан хэвээр аваад одоо Евразийн эдийнсийн холбоо гэж байгаа орсон санаачилсан. Тэгээд энэ дотор бас яах юм бэ? Бас нэг бодох нэг юм нэг хэсэг асуул. Энэ бол хөрш орнуудтай холбоотой нэг хэсэг юм байгаа юм л да. Тэгээд давхар бас манайхан энэ хоёр улсын энэ гадаад бодлого аюулгүй байдлын салбарт баримтлж гаргаж байгаа шин шин баримтчүүд нь бас анаа сэгт бол нэлээд хурц чанга хэлбэрлэн ороод байгаа таамас мэдж байгаа. Тэр тусмаа энэ ерөнхийлөгчтэй улсууд болохоор ерөнхийдөө хэлж байгаа өгнүүд нь л их чанга болж ирсэн. Тэрийн бас тенденц гэж бид нар харахаас өөр аргагүй юм шиг та. Тэгээд тэр тал дээр бид нар яах ёстой юм бэ гэж нэг юм. За энэ бүгд дотроос нь бол за энэ бол нэг хэсэг. Хоёр дахь чиглэл дээр гурван шүүшин бодлогын тухайд төрөний хэсэн дээр ганц хоёр санаа нэмэрлээ. Гурван шүүшин бодлого бол баримтлалын хувьд одоо даже иргэдийн хувьд ч гэдэм үү баг ойлголт нэг ерөнхий байдлаар суусан байх гэж би найддаг. Гурван шүүшлэр аа тэрий хэлдэг ингээд ингээд бид нар одоо тодорхой хэмжээний гурван шүүшин дээр баримтлалынхаа бийжүүлэх нэг үеийн шат руу орох шаардлагатай юм шиг байна. Бийжүүлэн гэж юу гэсэн үг вэ? Төлөөлөлтөй болно гэж санаал хэлээд байгаа юм л да. Нэг юм жишээ би нэг уншижээсэ. 90 онд Монгол Улс ингээд санхүү юу мэдээж зөвлөлтөн задраал ингээд шинэ YouTube болоод унахт бол донорын клуб гэж анх Японууд санаачлаад нэлээ одоо хамгийн анхлан санаачлаад явсан улс гэж би уншижээсэн. Тэгээд Токиод энэ Монгол туслах энэ клубд орох усууд юу байна гэж бахан явсан юм шиг байна. Тэгэхээр элчин сайдын яамдч яхад бол хятад тэр үед нь бол нэг 2-р 3-р дугаар наримчийн дараа л явуулсан гэж өөр нэг тоогоогүй гэсэн нэг тийм би уншижээсэн. Тэгсэн өнөөдөр тэрийг надад Японод хэлсэн л да. Та нар өнөөдөр хавта энэ тэгээд энэ та нарыг дэмжсэний үр ашиг нь одоо шил аль тал нь илүү их ингээд үр ашиг хөртэй байгаа. Та зөвөр харьцуул гэж хэлсэн байхгүй. Тэг ингээд арсан нөгөө хятад л орж ирээд байгаа юм л да нөгөө юу тахаар. Өнөө Японо бид нар сайн жахаан Японо юу шил сая Шимэзуга явахтаас л бид нарт нэлээд сөрхийл юм хэлээл явлаа шүү дээ. Тэрийг бас бодох юм байна шүү. Тэр утгаараа энэ гурван шүршийн бодлогыг сайхан юм манай Монголын энэ гадаад бол жахаан мэддэг хүмүүс бол энэ наач их сонирхолтой их маш өөрөөс бодлого гэж хэлдэг юм л да. А бид нар тэрий чинь өөрөөс бодлого юм хичээл заахч байгаа бийжүүлэх яаж уулах вэ гэдэг энэ дээр бас жахаан томт юм хиймэр санагдаад. Сүүлийн 2-3 жилийн дотор бол гурван шүршийн бодлогын талаар тусдаа нүүдлээр гарах уу гэсэн тийм юм байсан. Яриа яваад та тэр нэг хэсгээ зогссон. А тэр байна уу гэдэг гол нь одоо яаж бийжүүлж буулгаж ирэх вэ гэдэг нь бол юм ба хамгийн дөрөв хөрөнгө оруулалтын асуудал нь тэр яригддаг байна. За гуравт нь энэ олон улсын бол би ингээ болох уу гэсэн одоо сүүлийнх сүүлийн юм. Бүс нутгийн бол олон улсын байгууллагын асуудал бас байгаа. Энд чинь манай бас гадаад бодлого үзлээр юу чиглэл дотор байдаг. Ингэхгүйгээр явахгүй гэдэг нь маш тодорхой. Мөн адил энэ чинь бас бийжүүлэх тал руу бас ингээд бүр ингээд яг тодорхой бүр ингээд нэр усын заагаад ингээд ийм юм хийе гэдэг тийм экшн план гармаа санагдаад байна л да. Жишээлбэл Ипхапта манай гишүүн босноос хойш бид нар 2-3 санал гаргасан юм л да. Тэрний нэг нь жишээлбэл энэ жагтэм хоёр улсынгаа бас нөгөө sensitive асуудал руу орчихгүй шүү. Жишээлбэл манай хоёр зүүн дээд сургуулийн дэргэд энэ бүс нутгийн цагдаа нарыг бэлддэг тийм сургууль байгуулах санал гаргаж ирсэн. Энэ хоёр зүүн юмнаас бас дэмжиж явж байгаа. Тэр бол жишээлбэл ингээд аль аль талд ямар бид нар цэрэг зевсэг юу гэдэг нь цагдаа нарыг бэлдээ. Энэ бол аль аль талд хэрэгтэй ялангуяа өнөөдөр терроризмын асуудал гарч байгаа юм шиг бүүрэх хинтер гэдэг. Ийм жишээлбэл яг иймэрхүү юмөр ингээд хөөцлөө явах юм бол тэр ингээд бийжэл ингээд ороод ирэх юм бол Ипхап манад бол яг бодтой төлөөлөлтөй болж байна. Хөрөнгө оруулж эхлэн хүнээ явуулж эхлэн сургаж эхлэн манай Монгол улс бас нээлттэй болж байгаа юм. Нэг иймэрхүү нэг ганц хоёр юм руу орох нь зөв болов уу гэж бодоод байгаа. Мөн адил олон улсын байгууллага дотроос бол жишээлбэл нүүбийн цөлжилтийн энэ байгаль орчны холбоо нөгөөдл sensitive биш асуудлууд манай төвийн байгууллагт л тээр яагаад юм хийж болдгоо юм. Тэгэх юм бол одоо зайхтар Швейцарын шиг болдгоо юм ахт бол энэ чинь олон улсын байгууллага байж байгаа. Хүмүүс нь ирж гарч идэх хурал цуглаан болж идэх. Гэх мэтчлэн ингэдэг юмнууд байна. Тэгээд ашхабын асуудал бас бодох хэрэгтэй юм шиг байна. Бид нар бол 3 жилийн өмнө би санаж байна
энэ шхабын тухай яах вэ гэсэн энэ дээр сценаар гаргаж яхад бол жишээлбэл энэ итгэл зэрэг манай гурав шүршийн статуста ус тийш орох юм бол бид нар бас энийгээ жоохон харуул ийм утгаар харуул зүг юм байна гэсэн санаа байсан. Одоо энэ итгэл юм шиг болсон байж байгаа чинь. Бид нар одоо тэрийг яах юм тэгээд нөгөө энэ шхаб асуудал ажиглагч гээд ингээд цаашаараа суугаад ах уу яах вэ? Евразийн эдийн засаг бол энэ чинь манай хаяа эдийн засгийн холбоотой асуудлууд бас яаж орох, бас юунаас нь болгоомжтой юм гээд нэг иймэрхүү юмнууд байгаамаа л гэдэг та нар бол надтай надгүй бас мэдж байгаа. Тэгээд сүүлд нь төгсгөлийн маягаар хэлэх юм бол түрүүний миний ясан гадаад болон тэр голлох зарчмууд дээр нэмээд өнөөдөр бас хэд хэд юм дээр бас бүр ингээд нэр томьёо болоор оруулах нь идэвхтэй байх хэрэгтэй юм ба санаачлагтай хэвээр манай оролцоотой байх хэрэгтэй байд хэдүүгийг ба яг утгаар нь оруулаад ингээд тавиад тэрийг ингээд яах вэ? Яаж энэ экшн план болох вэ гэж явах нь бол манай энэ улс орны нөгөө би гой дүнэл дээр эхлэх нь 100 жилийн өмнө үүсгэсэн энерги улам бэхжих тийшэл алхам болно гэж хэлсэн. Анхаарал тавьсанд баярлалаа. Тэгээ 100 жилийн өмнө холбогдоод тэр бол Оросууд бол юушуд 11 онд чинь бид нэр тусгаар тогтнолоо дүнхэглээд за 12 онд Оростой чинь одоо хэлцээр байгуулад 13 онд чинь Орос хэдний тогтнол бүрэн өсөд ярьлаа. Тэгээд анаад тэр одоо Туваа чинь Оросын протекторатд орсон одоо ювелд орсон асуудал бол 14 онд болсон юм байхгүй юм яг. Тэгээ 1914 онд болсон юм. А тэгээ 100 жил гэлж ярьж байгаа юм даа л. 2014 онд болсон юм байхгүй. Тэгэхээр энийг бол Оросод ерөөсө хүчээр хийцсэн. Яасан гэхээр Туваагийн одоо хэдэн ноёдуудад одоо мөнгө төгөрөг өгөөд тэднийг одоо өөртөө татаад, уруу татаад тэднэрээр өөрснөөр нь одоо бөглүүлээд, бичүүлээд бид одоо Оросын юунд орёо. Энэ одоо цаг зөвөн болж байна. Тийм учраас одоо бид Оросыг дагъя гэж ингэ. Өнөө Кримд референдум юм бол явлаа ш. Гэрэрхүүл юм болсон. Тэгээ одоо Оросын одоо тэр юуэлд ороод тийм ээ. Дуа. А тэр үед чинь болвол одоо манай төмөр хөлгийн ном дээр байж идэг штэ. Богд хаан болвол их дургуутсан. Оросуудад их дургуутсан. Энэ одоо хүчээр хийж байгаа ажил байна гэд. Уг нь болвол одоо Богд хаан чинь бол Оросд их сайн байсан. 12 оны одоо гэрээ байгуулсан энэ тэр ерөнхийдөө дэмжижсэн Монголын үндэсний эрхчлөлийн өдрөн гэд. За тэр юмнаас болоод ер нь Оросуудад хандлан олвол нэг тааруухан болсон гэж манай төмөр хөлөг доктор бичсэн байдаг юм аа. Тэр аль номд нь үлээ би санахгүй байна. Би тэгж л хэлий. Өөрөөр хэлбэл энэ бол Оросын одоо хүчээр хийсэн явуулах Туваагийн талаар Монголтой ойртож болохгүй, бусад улстай ойртож болохгүй гэсэн тийм юмнууд тэмдэгтээ явж идэх юм байл шүү дээ. Тэгэхээр ер нь зорилго нь бол ойлгомжтой гэж баярлалаа. Санаа хэлхөө. Оо, энэ дуу. Аа, утсуулаа за. Яа тавцгаа. Өнөөдрийн хурл бол чухал сайхан хурл болж байна. Тэгвэл хэлэхэд энэ гэхээр энэ тусгаар тогтлоо гадаад бодлого гэж зөвхөн 105 жилийн хүрээнд ярьж байна. Энэ цаад язгуур үндсийн аливаа процессыг өнгөрсөнтэй ирээдүйтэй нь холбохгүй бол холбоод нэг болгол гэж хэлцүүлэх чухал байдаг санагдаад байдгийн. Сайн өнөөдөр ингээд илтгэцтэй илтгэж яхад манжийн эрхшээлд байсан гэд нэг ярьж байна. Манжийн дарлалд байсан гэж ярьж байна. Манжийн холбоотон байсан гэж ярьж байна. Энэ чинь одоо энэ ойлголтыг бид нэг болгох хэрэгтэй шүү дээ. Одоо та нар л хийн түүхч энэ улс төр судлаач эрдэмтэд. Би чинь дунд сургуулийн хүүхдэд манжийн дарлалд байсан гэдэг нэг үе нэг олон жил заасан. Одоо юу гэж зааж байгааг мэдэхгүй байна. Сүүл үед бол энэ түүхэн сурвалжийг үзээд байгаа судлаачдын ахмад эрдэмтэд хэлээд байгаас харахад эрхшээл байгаагүй холбоотон байсан юм а гэсэн нэг юм гараад байна. Тэгэд эрхшээтэн болох холбоотон болох үгүй ээ өндөр гээгэний тэр их хилгээсэн илгээд чинь агуу гүнзгий агуулгатай илгээлцэд. Монгол нутаг тариа тариулж болохгүй шүү. Монгол эрчүүдийг урд нутгаас эхнэр авчлахгүй шүү. Монгол хүнтэй урдаас ирсэн нөхдөд худалдаа хийх нэрээр ирээд Монгол эмгтээтэй суух энэ тэрийг хорьсон энэ чинь цаад язгуураараа нэг соёлоо хамгаалах, удмын сангаа хамгаалах,
Монгол Цусан бүтэн байлгах ингээд зөндөө нарийн ширээ юмнууд байдгийг юм дээр тэгэхээр тэрний язгуур үндсэнд гаргаж тавивал их чухал юм сай улам л гоё болох юм байна гэсэн санаа хэлэх гэсэн юм аа. Тэгээд энэ даширамд би нэг юм эмзэглэж явуулдаг юм аа. Би хүн судлаач хүн. Хүн судлаач гэр нэг орсын хэлдгээр Сборны Солян гэж хэлдэг нэг түүх рууч нэг үсрээл, соёл рууч нэг үсрээл хүний оюун санаа махан бий рүү ч өсөрж орол байдаг ийм л мэрэгжлийн хүн л дээ. Тэгээ би нэг санаанд энэ тусгаар тогтнол гэдэг асуудал яриад байхаар нэг юм их санаа зовоод байд. Энэ юу гэхээр энэ монголчууд чинь одоо тусгаар улс том гүрний дайтай гүрэнч болж явла. Ерөн тэр хүн гүрнээс эхлээд энэ хөрөн төрлөختний төхөөг өрн дорныг холбосон энэ түүхэн процессыг ройлон удирдаж их том арам зай эзэлж явсан улс. Тэгээ бид нэг зүйл дээр би олон хэлэхгүй энэ одоо ингээ хамгийн энгийн жишээ. Нийслэл хот байгуулагдсан 300 хэдэн жил агаал яриад байгаа. Гэхдээ нийслэл гэдэг чинь хэзээ нийслэлтэй болдгоор үндсэндэн угсаатан төр тулсын хэлбэр чилжээд төр улстай үндсэндэн болонгууд нийслэлтэй болдог асуудал яг зэрэгцэл ярд. Гэхдээ нөгөө 1206 онд 20 онд байгуулагдж исэн нөгөө хар хороо мочи Монголын нийслэл биш юм уу? Нөгөө тэр орхны хөндөл байгаа лут хот гээл манай алдар цөх бадар голын Батбаяр интермитент хүннүү нарын одоо цэрэг улс төрийн түүхийн төв гээл байд энэ монголчуудын нийслэл биш юм уу? Ийм ийм жижигхэн өнгө царгад ийм жижигхэн мөртлөө их цаанаа том асуудлууд байдаг юм байна. Эн чинь явж явж монголчуудын тэр түүхэндээ тусгаар улс байсан, тусгаар бусад нэг үндэстнүүд гарч ирээд төрийн улааж аваад нэг хэсэг зүүр эргшээж байсан, тэрнийг буцааж авсан гэдэг ийм нэг түүхэн процессыг жаахан бүтэн болгох талд нь бид их анхаарах хэрэгтэй юм шиг байгаа маа. Би алхам тутамдаа нийслэлийн 300 хэдэн жилийн өгөр их эмзэглэдэг. Энэ юу илэрхийлээд байна? Одоо тэгээд гинтх наадмаар алганцах үг лд. Өө хүн гүрэн байгуулагчны 2225 гэж. Түүх зурагшаа яваал байгаа. Одоо дэлхийд монголчууд наандж 3 дугаарт орж ирж байгаа шүү. Төрт улс байгуулж гарч ирсэн түүхээрээ. Тийм түүхэн баримт гарч ирж байгаа. Тэгэхээр энэ өнцгөөс нь энэ тусгаар тогтнол гэдэг асуудал их үнзгий орж яахан өргөн далаачтай байвал их гой сайхан болох юм байна гэсэн санаа би таахандээ хэлэх гэсэн. Тэгээ гуравт нь бол одоо өнөөдөр нэг хэсэг бол манай хойд хөршүүл одоо энэ монголчуудын байлдан дагуулалт эзэн төрний төвөгийг бол өөртөө байж болох муугаар муучлан бичдэг байсан. Одоо эргээд үүн чинь ерөөсөн тийм биш байсан юм байна гэд одоо ингээд бичээд яриад эхэллээ. Аกэдл Монгол өөригөө Монгол зүстэй хөнгөж их өргөмжилж явсан гайхамшигтай эрдэмтэн Лев Николаевич Гумилёвгийн 100 жил болсон. Хэдхэн жил юм. Тэр бүтээлүүдийн ястай хідэн ботор гаргасан. Тэгээ тэрэн дотор Гумилёвга юу гэж хэлсэн байгаа гэхээр Евразия гэдэг их том арам зай гаргаж ирсэн. Тэрний саад утга нь 13 дугаар зуунд монголчууд Евразийг чинь 13 дугаар зуунд бий болох цар юм шүү дээ. Тэгээ явсааргаа тэр хөрсөн дээр Орос гэдэг үндсэндэн жижигхэн жижигхэн ноёдуудад захирагдчихсэн жижигхэн жижигхэн тогтолцоонуудыг зангидж том улс болгоход их хувийн нэр орсон. Энийгээ хүртэл одоо Орос орон өнөөдөр гаргаж ирж ярьж байна. Тэгээ энэ дотор чинь юу хэлээд байна гэхээр нөгөө монголчуудад та нар минь түүхэнд ийм их том Евразиг зангидсан том гүрэн байгуулж явсан шүү. Одоо тэр Евразийн их том орон зай бий болох гэж та нар минь тэнд одоо их сайхан дуу хоолойтой орж ирэх байхаа гэсэн юм хэлээд байгаа ч юм болов. Тэгэхээр өнөөдрийн бидний тусгаар тогтнол гадаад бодлого энэ маш чухал зүйл ярих та бас ирээдүрөөгөө бас өнгөсөн харсан юм сайхан сайхан санаанууд гарч ирж байх шиг байна. Тэгээ энийг зөвхөн улс төр гэдэг талаас нь бид яриад байх уу? Энэ тусгаар тогтнол гэдэг чинь газрын тусгаар тогтнол, соёлын тусгаар тогтнол энэ язгуур үндэс нь байдаг шүү дээ. Тэрнийг баталгаажуулсан улс төрийн тусгаар тогтнол. Тэг тэр соёлын орн зай, тэр оюун санааны орн зай, тэр газар нутгийн орн зай талаас нь нэлээд тийм
баяжуулж, дэлгэрүүлж, сайхан энэ хурлыг үргэлжлүүлээд байгаа мөрийг сайхан үнцэнтэй сайхан болох байхаа гэж би зөвхөн хувийн санаа бодлыг хэлж байгаа. Тэгээ өнөөдөр би ийм олон сайхан илтгэл сонсож их мэдээлэл олж авсандаа их баяртай байна, баярлалаа. Бат суурьяс асуумар санагдаад. Тэр юу гэхээр сая Амбат захирал ингэж хэлэх шиг нөгөө хандивлагч гэчиг Япон санаачлаад тэгээ тэндээ хорл хийгээд ингэ явсан гэж Амбат захирал тэгж хэлэх шиг. Тэгэхээр энэ хандивлагчд гэдгийг монголчууд санаачилсан. Нэгдсэн үндэсний байгууллагад сууж байсан манай байнгын төлөөлөгч 1989 онд тэндхийн 20 гаруй улсын байнгын төлөөлөгчд захидал занаа бичиж тэгээд нүүбийн хөгжлийн хөтөлбөр гэдэг байгууллага байдаг. Тэрэнд хандаж тэгээд Монгол таньдвлах ийм одоо улс гөрний бүлгийг бүрдүүлэх ажлыг эхлүүл зохиогоч эднэр гэж. Тэгээд тэрний дагуу бид нар 1989 биш 90 оны 10 дугаар сард төлөө бацсаарэ. 11-р сард билүү. Чи тэрийг яриач. Чи тэгэхэд үндэсний хөгжлийн сайд байсан. Тэр анхны хурлыг одоо зохион байгуулсан итгээд чи шиг билээд. Тийм ээ. Чи тэрийг нэг жоохон тодруулж. Би тэгээд дараа нь жоохон юм нэмж хэлнэ. Өөдөө бэр. Тэгэхээр яг л гомсрон сайдын хэлсэн юуны дагуулын болсон процесс. За тэгээд нэгдсэн үндэсний байгууллагын зүгээр энэ үйл ажиллагаа зохион байгуулах арга хэмжээ зохион байгуулж гүйцэтгэх ажил бол тэр үеийн үндэсний хөгжлийн яамд лоногдсон юм л да. Тэгээд анх тавьсан суурь тавьсны дагуу, гомсор сайдын хэлсэн дагуу, суурь тавьсны дагуу үндэсний хөгжлийн сайдын нэрээ өмнөөс бас тодорхой улс орнуудад хандаж хүндэтгэлийн хүсэлтэд захидал илгээх ийм үйл явдал болж исэн энийг бас манай яам хариуцж хийж исэн юм аа. Тэгээд олон талаар нь ярьсаар яваад энэ хандивлагч орнуудын уулзалтыг хэнийг улс бас гадна талд нь зангидаад нэг вакц болгоод зангидад зогсоход нь анхаарч явах нь зүйтэй юм гэсэн нэг санаа Монголынхан талаас гарч ирээд тэгээ нэг нүүбийнхэн талтай ингэж ярьцаар яваад энэ хандивлагч орнуудын багийг ахлах чаар нь бол Япон улс байх нь их илүү одоо зохимжтой юм аа гэсэн ийм юу гарсан. Тэгээ тэр үндсэн дээр бол энэ Япон улсын зүгээс энэ юг толгойлж зангидаж явдаг ийм л одоо юу бий болсон та олон жил бий болсон юм аа. Түүнээс биш ямар нэгэн Японы талаас санаачлаад юм уу, ямар нэгэн гадаад орнуудын талаас Монгол туслах тэр хандивлагчийн уулзалтыг зохион байгуулах тийм тогтолцоо бий болгохыг бол одоо Монголын тал өөрөө санаачилж 1990 оны 4 сард чинь юу яасан юм шүү дээ. Тэр үедээ Бүгд Найрамд Монгол Ард Улсын сайдрын зөвлөлийн 1-р орлог дээр гойсон Бямсрунгва. За тэр үе техникийн төвшил стандартчлал улсын хороондор гойсон миний би ингээд нэг цоохоо хүлхний одоо нүүбийн чуулганд очиж оролцож Бямсрунгва үг хэлж тэгээд тэрнийхэн дараа бид Дэлхийн банк олон улсын валютын сантай уулзаж Монгол орн маань ингээд социализмын нийгмийн социализмын тогтолцооноос зах зээлийн эдийн засгийн тогтолцоонд шилжиж байгаа Төв Азийн түүхэнд хамгийн анхны анхдагч гараа гаргаж байгаа ийм орн болж гарч ирж байна гэдгийг Мэмсрэн сайдч илэрхийлж нөгөө талаас Дэлхийн банк олон улсын валютын сан их талархан хүлээж авч бид таа бүхэнд одоо хамтран зүтгэхэд танаа энэ сонгосон замыг хүндэтгэж хамтран зүтгэж тусламж үзүүлэхэд бэлэн байна гэсэн ийм сануудыг бол илэрхийлсэн. Тэгээ ийм л гараа гарал энэ үйл явдал явж исэн юм аа. Тэгээ баярлалаа.
За нэг тэр хандивлагчдын гэдэг зүйлийг тиймэрхүү эхэлсэн. Тэгэхээр энэ дээр тэр хөгжлийн хөтөлбөрийн захирал нь Уильям Драпер гэж Драпер билүү Драпер билүү нэг хүн байсан. Драпер Монгол дээр жаалчилж байгаагүй юу? Тэр хүн бол Бэкри найз юм байна. Би намар нь Бэкертэй уулзаад Бэкер зун нь манайд айлчилсан шүү дээ. Тэгээд дутуу яваад гэсэн. Намар нь уулзаад бид нар ингэж байгаа тэгж байгаа гэд. Тэгээд мань хэн Оби Драпшт хэлнэ. Тэгээд тэр 11 сард бид нар амжилт зохион байгуулад тэр нөхөр хүрчрээд ин гэсэн. Тэгээд Япон гэдгийн учир болбол хойтон жил нь Бэкер дахиж ирэхдээ одоо бүр тэр бид нарын нэг нүүбийн шумаар явж ирснээс гадуур өрснөө яагаад үгүй ерөөс юм бүр хөндлөгчдийн бүлэг бүрдүүлэх ажлыг бид санаачилж хэсэг улсуудад шахалт үзүүлж байна. Тэрийг Японоор ахлуулах нь зүйтэй гэж үзэж байна эднэр гэж ийм ярьж ирсэн юм байна. Тэгээд тэрийг тойрсон нэг жоох юу бэлдэ манай Японууд Америкт гомдсон гэдэг. Бид мэдчихэд одоо Бэкерт хэлж байгаа үг гэж байна л да. Бид мэдчихэд та нар юугээ тэргээр илтгэв юм яриад яваад байгаа юм. Тиймэрхүү юм байдгийг. Гэтэ өөрөөр хэлвэл та нар Азийн энэ улс ингэж байгаа учраас одоо та нар хариуцаад энэ хандивлагчтай юу эднэр гэдгийг аваад яв гэж Америк хэлэх нь хэлсэн юм шиг байгаа юм. Тэрэнд нь бол Япон биендээ сонсон хэрэгдүүл яг ягдүүдсэн мэгтэй юм байдгийг. За энэ зүгээр яг баримт гэдэг үднээс нь энийг ярьж байгаа маань хэрэгтүүдэ. А зүгээр энэ хандивлагчдын одоо бүлэг гэдэг энэ нэг механизм бол үнэхээр бид нарын тэр 90-р оны зовлон одоо нэмэглэн гэхгүй. Өөрөл одоо өстөл тэр зовлон маниасаа дутхгүй одоо маха идэж баралцсан тийм механизм юм байна маа. За энэ би зүгээр завсраар нь энэ дэр ашиглана гэх шиг микрофон ашиглаж байна. За нэгтвэдэ дараачийн асуулт ярэ хоёроо хэн байна? Бамбат цахирлын одоо тавьсан илтгэлтэй холбогдуулаад нэг зүйл хэлий. За яг хөө ер нь бол энэ нийш ярьсан хүмүүст бол талархлаа илэрхийлье. Ялангуяа энэ түүхийн өнгөрсөн үеийн үеийг одоо шинэ баримт фактор одоо тодруулаад бол их тустай үнтэй юм илтгэлүүд тавилаа гэж бодож байна. За хоёрдугаарт одоо бид бол зөвхөн өнгөрснөө яриад байх бол гол зорилго биш. Ер нь энэ бүх арга хэмжээний цаа зорилго бол ирээдүйгээ харсан байх ёстой гэж бодож байна. А тэр утгаараа бол энэ одоо эрдэм шинжилгээний баг хурлаас бид бас санаа оноо авч ирээдүй чиглэсэн үйл ажиллагаанд ашиглах хэрэглэх одоо тийм зүйлүүдийг олж авсан байх юм бол энэ хурлын ач холбогдол бүр илүү их байна гэсэн одоо тийм бодол санаа байгаа юм. За энд 3 дахь хэршийн бодлогыг одоо бийжүүлэх тухай их зөв зүйтэй ярьж байна. За 3 дахь хэршийн бодлого бол одоо сүүлийн үед биш энэ бол 100 жилийн түүхтэй гэдгийг Батхайр эрдэмтэн тодорхой хэллээ. За энэ 3 дахь хэрштэй байх энэ чиглэл бол манай үе үеийн үдирдэгчд төрийн албаныхны мөрөөдөл байж ирсэн. А энэ мөрөөдлийг л үндсэндээ бидний үед бол бас нэлээд гайгүй хэрэгжүүлж өгч байгаа. А гэхдээ сүүлийн хэдэн жилд бол бас энэ чиглэлийн үйл ажиллагаа бол нэлээд тийм ухрангуй жаахан сулрсан маягтай байна уу гэсэн одоо тийм бодол санаа байдгийг. За энэ бодлоготой уялдуулаад би гадаа жаамны бодлого төлөвлөлтийн газрын захирал байхдаа одоо цогц юм бэлтгэж эхлээд өөрөө хуваараа нэлэн яваад сүйд нь гадаа жам аль бисор дэшин тавьсан тийм зүйл бий. Далд баримтлал нэртэй. За тэнд бол одоо нэгсэнд хар хайрцагны бодлого байгаа юм. За түүний дотор бол энэ 3 тохиршийн үзэл баримтлал гэж бий даасан үзэл баримтлал байгаа. За тэрийг бол одоо мэдээж энэ хэвэл мэдээл нийтд бол гаргаагүй. Тэр бол нууц байдалтайгаар дэш явсан. За энэ бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлд байгаа гэд найдаж байна. За тэнд дотор бол одоо энэ бийжүүлэх гэдэг чиглэлээр чийлхэн бол улс төрийн хувь чиглэлээр юу хийх вэ? Эдийн засаг худалдааны чиглэлээр ямар арга хэмжээ авах вэ? Одоо юу гэдгийг боловсрол шинжилх ухааны чиглэлээр ямар үйл ажиллагаа юу болох вэ гэд бүр тодорхой чиглэлүүдийг нь гаргаад авч хэрэгжүүлэх үйл ажиллагаануудынх нь
зүйлүүдийг тодорхой оруулсан тийм юм бол одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлд байгаа. Тэрийг зүгээр одоо стратеги судлалын хүрээр юм бол одоо манай энэ юмнуудыг үзэн шарж авах хэрэгтэй. Улсууд учраас тэндээс нь одоо нэг хэж аваад үзэхэд бол хэрэгтэй байх гэж бодож байна. За нэлээдгүй нь бол үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал нь суудсан. За гадаад бодлогын үзэл баримтлалд бол гадаад бодлогын нэг гол чиглэл болоод одоо тусцсан явж байгаа. Тийм учраас тэр зүйлүүдийг бас олоод үтчихэд илүүдэхгүй гэж. За хоёр дахь зүйл нь бол одоо ингээд бид өнгөрснөө ярихтаа зэрэг одоо юу гэдгийг за Оросоос архиваас олж ирсэн тийм баримтууд. За нэг ийм тийм архивд иймэрхүү юм байна гэсэн. Өөрөөр хэлэх юм бол материал бол их дутмаг мэгтэй байдаг. За юу гэдгийг богдын үеэс өнөөдрийн үе хүртэл за богд улсын эзэн гэдгээр явжсэн баг та тэрнээс хойш янз янзын нэрээр ерөнхий сайдчгал байсан баг янз бүрийн одоо удирдлагууд явж ирсэн. Тэд бол одоо түүхийн одоо том гэрчүүд. А тэднээс үлдсэн юм байдаггүй. Тэгэхээр энд би нэг санал тавих гээд байна л да. Одоо бол сайд бол мэдж байгаа. Америкт Америкийн ерөнхийлөгч болгоныг албан тушаалаа өгсөний дараа тэдний түүхийг бичдэг эрдэмтэд байдаг. Өөрөөр хэлэх юм бол тэр хүний байсан хугацаанд энэ хүн ямар шийдвэр гаргав, энэний цаана ямар юм байсыг гэдгийг тэднээс наривчилж асууд өөртөө нь ажиллаж цуг сууж байж тэднээс тэр бүх юмыг нь хэлүүлж авсныхаа дараа тэр одоо ерөнхийлөгч нь намтрыг бичдэг улсууд байдаг. Манай хотод тийм юмтай болмоор байна. Өнөөдөрөөс эхлээд. Тийм учраас би профессорын зөвлөхөд хандаж ерөнхийлөгчөөс энэ чиглэлээр зарилга гаргаулж ерөнхийлөгч ерөнхий сайд байсан улсуудыг албан тушаалаа өгснөхийн дараа 5 жилийн хугацаанд юмын одоо наад одоо бичгэж байгаа хүн дарын судлаад ямар асуулт тавих уу, юугийн тодруулах уу, ямар шийдвэрүүд дээр нь одоо илүү нариучлалж тодруулах уу гэдэг ийм чиглэлээр одоо зарилга гаргасан энэ улсуудын тэр мэддэг, сурсан, оролцсон энэ бүх юмыг нь буулгаж авдаг тэр чинь өөрөө түүх. Ийм нэг юмыг одоо гаргуул их хэрэгтэй байна гэсэн ийм нэг одоо санал байгаа юм. За энэ нь бол өөрөө их чухал. За наан нь бол тэр улсууд мэдээж өөрсгөө дурсамжийг бичих асуудал бол нээлттэй. Өөрснөө юмаа бичвэл их л сайн хэрэг. Зүгээр манай энэ байсан улсаас очирхтгоогоос өөр юмаа бичсэн улсууд байгаа мөн үгүй юу мэдхгүй. Их л олон ерөнхий сайд солигдлоо. Нилээ хэдэн ерөнхийлөг солигдож байна. Тэгэхээр ийм юмнуудын одоо мартагдаагүй дээр нь ингээ бичиж авч үлдээдэг энэ нь өөрөө түүхийн нин чухал хэрэглэгдэхүүн болдог энэ ажлыг хийгээсэ гэж хүсэж байна. За тусгаар тогтнол гэдэгтэй холбогдуулаад надад бас нэг юм санагдж байгаа маа. За 1200 одоо Чингис хаан өөрх Монгол улсыг байгуулаад дараа нь Эзэнт Гүрэм байгуулсан түүний өр хөгдүүд байгуулснаас тэр үе бол одоо монголчууд эвтэй байхтай хүчтэй гэдгийн одоо тод илэрэл Эзэнт Гүрэм байгуулсан хүртэл. За Эзэнт Гүрэм манай Алтан одоо Алтан үргийнхны хоорондын тэмцэл. За сүүлдээ шашин нэмэгдсэн баг лолын шашинд орсон гэдгээс эхлээд тэрнээс хойш явсаар угаад төрөлхөн Монгол нутгаа алдаж тусгаар тогтнол алдсан хүртэлх үйл явдал бол энэ бол эвдрэлцлийн үр дүн. Тэмцлийн хоорондын тэмцэл хаан ширээний төлөө одоо эрх мэдлийн төлөө эд баялагын төлөө тэмцэл. Өөрөөр хэлбэл монголчуудыг хинч устгаагүй өөрснөө дотороос устсан. Инээс бид сургамж авах хэрэгтэй гэж бодож байна. Өнөөдөрч гэсэн манай эвдрэлцэл эвгүй байна. Тусгаар тогтнолыг бэхжүүлэх асуудал маань ер нь энэ байдлаас болоод сэвдхийн биш гэсэн сэтгэгдэл байна. Энэ эвдрэлцлийг яаж давах вэ? Өнөөдөр бол одоо юу гэдгийг манжид эзлэгдсэн байсан дагаар урцсан байсан үедч гэсэн Лигдэн хаанаас эхлээл улаан малгайтан шарын шашныхан гэдэг шашны үндсэн дээр бие биенээгээ баханалаа гэжтэй. Тэгж дам пуурталал явсан. Өнөөдөр бол нам доторх тэмцэл. Нам дамжсан бүлгэлүүдийн тэмцэл. Энэ байдал бол Монголын тусгаар тогтнол сэв суулгахаар байдал байна гэж би бол хараад байгаа юм. Тийм учраас энэ зүйлийг бид яаж гитлэн давх ёстой юм? Энэ чиглэлээр юу хийх ёстой юм гэдэг тал дээр манай эрдэмтэд судлаачид одоо толгоёо гашлах хэрэгтэй гэж бодож байна. Ер нь монголчууд бол гаднаасаа эзлэгдэхээсээ илүү дотороосоо задраад замхраад алгуулчихсан нь бол одоо энэ бол манай бодит үнэн
түүхэн үний юм. Энэ талаар бид бас толгоогоо гашлах шаардлагатай байна гэж бодож байна. За баярлалаа. Та бүхэнд их баярлалаа. За үнэхээр сонин мэдээллийн зүйл бүрдсэн гэж бодож байна. Тэгээ бодвол энэ материалыг эмхлээд бас нэг ном маягийн болгох байлгүй тийм ээ. Тэгэхээр дараа нь одоо чухал хэрэглэгдэх юм болох нэ. Миний хувийн бодлоор бол үнэхээр одоо сонин сайхан мэдээллүүд шинээр яригдсан гэж ингэж ойлгож байна. Энэ бол их чухал. За санал дүгнэлтийн чанартай зүйлч нилээ яригдлаа. За ялангуяа саналын юмнуудыг холбогдох хүмүүс анхаарал давсан байх. Тэгээд хожим одоо бийжилтгээд байж гамбатаа. За тэр бийжилтгээ чим болох чигт нь одоо тухайлбал хөрөвсрэн зөвлөх одоо эднэр харж хандах байх. Тэр утгаараа одоо бийжилтгээ чим болох байхаа гэж одоо итгэж байна. Ингээ одоо дахин та бүхэнд талархал дэвшүүлээ. Үнэхээр одоо хэрэгтэй сайхан хурал боллоо. Баярлалаа.